strong, like relative to the ones that got nerfed, rather than the heroes that got buffed. It's also from a draft point of view. When you're second pick, you're putting with a hero that I would say like it's like rather neutral. You don't really care about your matchup. You're gonna be giving your team some setup, some team fight, some damage, and Ember's definitely like a hero that can do that. In the previous patches, I think a lot of people are doing that with Beastmaster, Doom, Bat Rider. You just open those off-lane heroes, and you don't really care if they get countered because those heroes don't really care about the lane. Right. And Gaiman has done this before, where if the Ember does get countered with a Huskar, they'll run the Dreamleague safe laner, and they'll last pick like Quinn Sniper mid or something Dreamleague like that. stream. The Huskar Gaming Spirit-ийн тоглолтоор хэлж байгаа маань. If they did come out. I would honestly argue that I don't think they need to ban Huskar or even lane swap potentially. Чаар яг цагтаа хэлээд нэг. I've seen Gaiman play the mid Ember to Huskar, and then I've also seen in this Doom take is the Spirit чигдэрчээд and both times they had эхний хойшлоо автсан байгаа 8 бандас эсрэг. Like Ench, and then they just kill the Huskar. Сүүлийн тоглолтын дээр бол мондол харагдчихсан да. Гейминг бол хоёр ажиглалтай байгаа. За Queen ямарсан тоглох баатар бол олцсон юм шиг байна. Шууд эхний хоёр дээр Ember ороод ирсэн. Yeah, that's why it's not so good to draft a lineup where you're just counter picking the mid hero just based on winning the lane and the hero doesn't have much synergy. Spirit-ээс бүрүүд бандж байгаа юм байна. Өчигдөр Ace- нэг тоглоод угд бол хойжигдсан. Тэгээд Touch Papar дөрөнд өрөөдлээ л дээ. Can do a lot in the early game, so it's a lot of risk for you to do that as a Huskar. I mean, also Laurel just doesn't play Huskar, so that helps. За геймингийн бан. Mortal-ын ямартай шантцсан. Эхний хоёр баатрыг бол хамгаалаад байх шаардлага харагдахгүй л байна да. Энчаг хамгаална гэж байхгүй. Эмбриксэн хамгаална гэж байхгүй. He sounds like a Viper player. Тэгэхээр зүгээр Spirit-ийн тоглож чаддаг баатруудыг л голцоо бандж болов. I mean, Kunkka, I guess, but I've actually seen people pick Ember into Kunkka. You just go for like an early chain now. Бэтрайдер ахгүй ах боломжтой баатрууд. За Тофугийн зүгээс Ember-тэй нийлээд. Котл орж ирж болно. Rubik байна. Doom эсрэг олон Rubik харагдаад байгаа даа. Doom-ыг олгаалчаад зөрж өөрийн Doom-дээ дунгаагаад байгаа. Унтаж амраад орж ирж нөө халуу өлөө мега. 1000 одоо орж ирнэ. 1000 орж ирээд одоо драфт усгаар сум. Хэлэндээ. Yeah, I want Rubik or Lich. I feel like Rubik deals with Doom and the techies. So that's probably my preferred. За сүүлийн багаар Jag бандж байгаа өөртөө TP-г авчих юм байна. Дурачгийн TP. Doom эсрэг бол дараад байдаг баатар нь. TP авах гал юм бангоо тэгээд байна шүү дээ. Morpho бандцсан. Jag бас хүчтэй харагдчихлаа шүү. Навчтар. Лэндэ ч хүчтэй, геймдач. Ахт лайфстайлтэй. Like, let's take some Oracle, right? You don't have a backline jump. It makes the game so hard to play against. But if you have a Terrorblade, like he's gonna do kind of the same thing no matter what. Yeah. So I actually like this. Dude, Gaiman is learning. Spirit-ийг зарим панго. Баг зэрэг нэвтлүүлсэн баатар. Лаарлын панго орж ирж байгаа. Ember панго матч автар бол Ember нь илүү л байт юм да. Нэвтлүүлэхээс өмнө ч илүү байсан гэхээр одоо бүр л илүү их хэстэй л юм аа Queen. It's okay to keep the supports later because right now the support picks I feel like they are actually very important. Yeah, they're very important. Юуны 20-ын тайланд лээ. You pick your hero early as long as the support is very strong in the lane, it will let your pick be useful. Yeah, we do. We've seen so many Terrorblades be picked like into Morphling and then they just Spirit mega euro юу 2-1-гээр хожно гэдэг. 2.5 hour-ыг орсон. So the counter matchup for the cores doesn't matter as much. Can you confirm or deny this or speak on it at all? Earlier this year, didn't Gaiman just first repick like their cores like a bunch of times? Pango Lane-дрээс тий Pango Lane-д Ember-с дотуул гэж явд тий. Өмнө нь ч дотууч гэж явдаг байсан. Maybe with the support mixed in because they just were so
so confident in like the strat they were running that they just wanted to secure it. It was also that if they didn't, it would all of those would be banned out against them. They kind of were. Yeah, I think they did it at least a couple times. Yeah, I just feel like I remember them being very, very confident in like the cores that they wanted to. Зөв юм шейлж So өгье. seeing them pick Terrorblade here is, I'm happy. I mean, they always look really, really good when they run TV. За Тофугийн Мирана Эмбертэй тоглох хоёр спорт бол гоё байна. Геймингийн драфт. And it tells you how much prioritization they put on the lane, because Lich is really, really strong in the lane. Yeah. Like having the ability to just secure the lane and get the Lotus early on is just so valuable right now. Хэр You don't байргаа really care мянга. if you get counter later, you know. Дүрсэн хэр байна. I agree. Энэ бол угс цаанаасаа бол мяа ш тэр хүмүүсийн камер бол. Something that people don't think about. Yeah, because I play a lot like support mostly. So Yeah, like, if my hero is really strong in the first 2 levels, especially, I would always mostly. Гейминг одоо төрөвдөж дууссан байлгүй дээ. Гейминг зөвөр өөртөө уучраа олохгүй л байгаа юм шиг харагдсан шүү дээ. They can't kill you. Тэг гүйцэтгэл тал дээр бас жаахан When you're offline here, like do you not want to just pick something that can нахташээлээ. Өдөр бол бас нэг төрөөлж байгаа харагдаагүй дээ. Илүү явж байгаа л ганц тайм болрал. Great. I mean, and Oh, she's here a we go. hero that always wants to play mid as well, right? So I do think that's Тэөрийн чигээр гарах тийм үү? Гаргана. but you know, this is a first phase ban hero, but a hero that fits within that archetype. Нэг ин чад болцоо одоо өөрөө өөртөө ин чад штэ гэм. or it just got banned. Never mind then. They understand it too. Окей. Yeah. You're on something. Yay. So what's still in that that we like to see? We have quite a few offliners banned actually. To be honest, pretty much Ace's entire hero pool are the heroes that like to be left alone. За биг энкаунтер хэрэг. Бас Typically, TL ондж байгаа юм байна. Спирит одоо PL-тэйгээ бас нэлээд хэдэ удаа камбэк хийгээд тавьчихлаа шүү. Group stage дээр бас нэг камбэк харагдчихсан. Өчигдөр бас PL-тэйгээ камбэк хийж чадсан. 9 бандас шүү. all this magic damage that comes out from Team Spirit. Root for the Pango as well makes it hard for him to get his ult off. I mean, what's our boy Yatoro gonna play? That's another question. За AC Баатар чухал байна да. Орыг Андерл орд бандуулах юм болоо. The lane's very strong. Дарксэр бандуулсан гэхээр Oh, actually, Jack is actually banned. Never mind. Oh yeah, яг пайп бердэг Андерл орд нь ороод ирвэл an inability to sunder, but Гладиаторс талдаа Bloodseeker мандчлаа. Панго хамгаалаад Bloodseeker ban does make it seem Андерл орд үлдсэн. Ер нь баг л орж ирэх өндөр магадaltaй л байна да. Офлайн блад ороод ирэх юм банд ч юм уу? Харин сонирхолтой л байна. This is what we're seeing. Тэн бладаас хайлаа гэж юу. Mark banned. And what they need something that can. Бат. Харин гейминг ер нь бат Spirit Draft-насаа эхлээд эвгүүрэл эхэлж байгаа харагдчихна мега. Lancer's also banned. At what point would you not just ban the Bloodseekers so that they have to ban out Slark, but you had something else? Дрөвч сүүлийн үед ер нь яг тэр нэг юм байгууд бол дарахгүй л өөй. Ятарогийн Drew Ranger last week ороод ирсэн. Дрөвч TB-ийн бол counter л гэж явдаг л баатал та. TB-ийн Бигийн counter. хэсрэг бол гоё ятар шүү. TB-г бол яг цогцдог. So they can hold the game and defend the towers until Terrorblade can come online. За Drew эсрэг I think a lot will come. ордог баатрууд гоё байдаг. Plays out like in terms of rotations and the support. Because Дэмбэр бол орчихно гэж одоо зүгээр Андерл ордонч байсан болно л доо. AC-д. I mean, her game becomes so hard, right? You need these items to be able to not just die to being jumped on by Ember plus whatever they're gonna last pick. Офлайн дээрч Do they need баг Магнус тий. Магнус ч бол нотгоо нэрфлэсэд байгаа шүү дээ. That was played against Gaiman yesterday when he was playing Sniper on Cross. Баг хамгийн их нэрфлэс нь Магнус харагдсан да. if they do want to go for something that's like Can Spearbreaker be left alone? Icon. За Drew эсрэг бол дарддаг баатруудын нэг. something that can get on top of the drow. Гэхдээ Pango It could get fairly dumpstered in lane though. Yeah, I worry about the Гейм л юм шүү дээ. I feel like the other heroes that we were talking about, the Tide, Бидгейм дээр хүүхдээч тэр which you know what you're getting, but we Эмбер Пангоос илүү л индэд байгаа мөртлөө бас энэ гейм дээр нэг рүүдэлсэн байхад нэг ихгүй л таахгүй. talking about how important it is to support. Тэгж контрлоод идэг. So I don't really know if Тэгээ this тэр сум гэдэг юм байгаа. Тэгээ тэбэг Curious too, because you can still like drag the waves with the wall
Icon ерөөсөө яг нэгэд үлтэйгээ дарсан бол ерөөсөө дүүмийг тоохгүй чадна. Өөхөд яг хандсан моус биттэй тэгэнгүүтээ дөрөвийн цохилтыг хуваар багасгах нь тэрэн дээр нь заавал манда дарах шаардлагатай гингүүт ер нь гейм л хамаагүй амарх юмнуудыг юм шиг харагдаж байна да. Лайкн чанаад лайкн гол нь аюул тарьж чадах уу? Дрөө эсрэгч гоё л байдаг л та гэхдээ. Тэкислич панго гэдэг. Can we see based on their draft why they went for Radiant? No. Is there anything in particular that is easier to do? I remember Тэкслич хоёр панготой. Гэж өвөнж гарах. Би Босод дөрвөн баатар нь бол гоё байсан гейминг. now Roche is on both sides. Last That being week. said, people are going for like a 15-minute Roche, which is on the dire side. Ah, okay. You're more timing based. So technically Like and speaking, talag if you go for that with the- timing, it is likened on the Radiant Түн side надад лайк нь бүр хамаагүй гоё for санагддаг the same reasons. юм. Very obscure. Ди дээр Елэрсэл Баатар ч гэсэндээ жоохон бафлалсан. These pro players are mind Бафлуулсан мөлөө. Ди дээр. kept on our toes the whole way through. We're gonna Тий, нэг жоохон ультийн нэг ялимгүй хурдан шиг өрдөг болсон. listen to some petty Аа. Бафлалсан дарагдсан да. Надад бол pipe барьдаг зүгээр Underlord авцсан бол хамаагүй дээр санагчлаа. Дич. Тэр айлс гарах бүх magical damage-ыг хаагаал TP ч өөр физик Ember Throw-ыг бариад чинь. Ember ч цэнгэхээр л юм байна л даа. Ember бол жинхэнэ лейндээ илүү тэгээд нэмээд 2 range damage хийдэг supportтай энэ чаа минараа сэрэнчэн дээр сомдчихно. Yeah, but if there's one thing I think about when I think of Drow Ranger, it's being lit on fire. Wow. TB-гээ цавхаад. Оо, энэ нөгөө алдаатай айтем биш. Ямар айт? Mask of Madness. Гоо тэр одоо барьсан нум сомон гэх юм уу? Ингээд нэг дахиан дээр орж ирэх эффектийг ингээд баатар дээр оруулаад ирсэн байгаа сте. Ингээд амар шатаад байгаа нэг эффект ороод байгаа. Тий, жемтэй дахианд ордог жемийг ингээд баатард оруулждаг. Тийм, алдаатай хэдэн айтем байдэн тэдгийнхэд нэг бай. Артизингийн наагаар ингээд бас нэг ингээд шатж харагдаад идэг. Одоо ч энэ айтемнууд ийм болгоё явал өнгөрцөн л доо. Болшгүй болсон юм да. Тийм, боломжиг болсон яг нэг тухайн үедээ л нэг алдаад гарах юм шиг байлээ. Your recovery process is not as straightforward as I'm just going to go do a giant ancient stack and you know. За 3 руу наваад эхэлсэн гейминг. So I have faith in the Drow pick. Илүү эхэлсэн. Илүү матч ап мэд дээр байгаа. Game goes very late, which is also a position Team Spirit feel more comfortable in, I'd say. Just get your lich armor online, go late. Дурачван доор нэлээд араас нь давцаар орж байна. Which has been their strength as well. So both teams getting probably what they're comfortable with. Буцаад өөрсдөө олж байгаа юм болоо да гейминг. Өчигдөр өдөр өөрсдөө тоглодог гэж энэ чаа бандаж тоглоодсан. Орчигдөр. Нэг хожихгүй бол энэ өөрсдөө алдах талтай яваад байгаа шүү гейминг. Яа. Чиг бол барддаг юм байна. Чиг position тав дээр бол маш хүчтэй л харагдаад байгаа. Ядакны лейн Drew эсрэг бол last дээр бол ичгэл очиртай. 2 чаны damage нэмэгдэж орж ирнэ. 40-50-ийн зөрүү гарна сте. Тэгээ Drew нас range дээр summon ирэх гэж бодож байгаа нь crit-ийг наалдаа зогссон like юм бол. Door first хэлбэрхаа авч байгаа юм. За ингээд эхлэхээр л spirit
жижигдэн да. I've not seen this hero lose. Мера коллапсаар юу гоонаад гэхээр. Up in the priority, just being taken first, especially when they see the lane in the Doom. They know they have a good matchup. You have an Enchantress. The opportunity for abuse is ripe. I mean, there's just not as many This game is double хайжлаад амархан хийчэндээ overlord гарч ирээл дээрээс нь тэйбэтэй. Энэ дөрөв бүр амгаа ирж байгаа шатаад нэг. Тийм бай. you know, maybe they do magic damage, but they're not like I don't know, like a Энэ хитгэн батар дээр бас ингэж оруулж ирж болдог ба хай фихтиг. so natural high armor plus the fact they buffed the melee form Трэшер дээр нэг айтем гардаг байсан шүү дээ. Тэрэн дээр л нэг трэшерийнхаа нэг хэд айтем бол Good laner for a while since the pen effect оруулждаг алдаатай айтемнууд орж ирсэн билээ. Тэр одоо гуглээд үзэх юм бол энэ нүгээс хэр үедээ гарсан алдаа байсан. Одоо л юм болгох. Одоо л юм болгох ямарч боломжгүй гэж хэлчихсэн байлээ л дээ. Тэгээд алдаа сэгрэлтэх юм те ингээд гоёроо. early arcane boots. You dish. Okay. You just annihilate Dyrachyo on this lane, but maybe the tornado creep. That's another one. yeah, that helps as well. Ой, blast off хийгээд Мира Thought Dyrachyo was going за юу for лотосыг бол авсан юм байна. Гэтэл аймаа дуршааж байгаа юм да. Dyrachyo sidestepped it. Рефлексний slow орно. Импетсэн Run down захиал. Mira and get a kill for Stellar. Орч ирээл бас очиж байгаа юм байна. Two curries. За гейминг баталсан. But it didn't work. And Collapse went for that 0-1-1 build, so he's trying to just fight on this lane with the early Infernal Blade, not getting the creep beat despite a small camp being up, because it is an Enchantress lane, so this goes both ways. Nonetheless, Team Spirit losing 3 lanes early here. They're going to have to make a recovery. However, if there's one thing we've seen from Team Spirit this whole event, it is that first they lose game 1 terribly and wake up in game 2, and that they almost always lose the first 15 minutes. That feels incredibly unreliable, especially in this patch, which can be a little snowballing. Спиритийг зүгээр ер нь баг л And they бүх do it гейм very тойжигддаг л recently. гээд That Team 15 Spirit минут, did эхний lose 15 in A минут. series. They managed to bounce back against 9 Pandas, but that could do more just with the fact of I don't know, interregional matchup and stuff. Дурачо. Мира юу игээд байна Мира. Dodge Mira. These blast offs. Мета дараа дөөрийн зохиод Advantage эхэлсэн. now. See if he can kill Mira. Mira's gonna duck around behind the trees up the high ground, but Dyrachyo's just so much faster than him. He's gonna Энэ be одоо able to юу run вэ? him down eventually, and Early boots. Байж болохгүй л лөө сая хат Мираг бол. As he goes 2-0-1 in the early laning phase, and still no creep in sight for Collapse. Бас л зүжээ явж болохоор л санагдаад байна да. Тэр сүүлийн бам маань Playing in Techie's Doom, not one to be scoffed at. Лацикро. яадаг болоод мандаад байгаа. very low on CS. That is the downside. Like, Гэмээр yeah, л you can go and да. kill. Офлайн болоод I mean, does тас үнэхээр айгаад байсан болов. Энд чи одоо 4 авчиж. Damn, it is, huh? it kills Пангог a lot хамгаалж of байгаа ухаантай. That's where you're happy to clear up Санаа a нь. couple waves to get some of these trades going. За лайкны үед ямарсан оверлорд авч тоглох ч бол тэ хэлмэ авсан байсан. Аз одоо universal болсон лайкнууд ч Eco Saber аваад тоглосон ч болохоор юм байлаа шүү дээ. Is it still worth like experience wise? Hmm? Is there literally really? So there's just no Yeah, Overlord downside for you as a carry just дээрээс picking up гайгүй some ажиллаж steady байгаа хаа. chase down some support. Яг ингээд илүү гарцсан байхад бол барыг тоглоом дуусах чинь та. Одоо энэ дахин дээр орж байгаа нэг шатж байгаа эффект дрөв дээр орцсон маа бас. Тийм ээ. I'm fine with it. I guess it's just Dota hasn't been like that in a long time. Дахин дээр. Look, all I know is like there were 3 or 4 years where Crit was on Twitter complaining about how roamers were unplayable because kills meant nothing. So now Valve made the kills worse lane, and now Crit can complain about. За нэг онцны сэл дээр ямар тааж ирээд ботлын рефилдэд тгсэн. 6-гийн үнийг бас доор харч болох юм байна. If I know Dota players, there's Daar. always something to complain about. За дээдлийн бас тофу шахаж байгаа. I mean, Quinn can't complain. Шууд инвесийн гарангууд навцсан. This is his favorite hero. of all Башка. Энэ жил бол байсангүй. Гэхдээ сумаа ончих юм байна. time. He is doing quite well. Top of the Арв CS. Crouch-ны slower хангалттай байна да. Didn't get the power rune, but I mean, he's getting everything else here with that favorable. Ганцаар matchup. үлдсэн Дураач айгүй байдал. That one is Dyrachyo will finally Тэг чарж байгаа. Унжил байгаа юм байна. Tornado collapse gets a creep. Өөд хариж хадагтай байна ганцлаа. And 2 levels of Scorched Earth. You hit that level 4, level 5. Сэвийн чаг эсрэг бүр өдийд баг 3-3 унтсан баст. This is where I like the Doom versus the Terrorblade. At least the early game in the lane, I don't think it's too bad. I'm not even sure the end game Ой is сомоцсон. terrible. Эй. Torvo does not like these wolves. Ace was so focused on Ара his сая ийс. Хавар тагсаад өөрөө Taser goes off. That'll buy Mira up. аммон өдөр Тэгээд, тас огсож байгаа Seconds хэрэгтэй. will allow
За Сэлдэрийн өөр унцаа. Westman гэхдээ Denial хорлого явах юм байна. Centaur-ны stand жага Denial-чих юм байна. Сэлдэри. За гоё ажил хийсэн Сэлдэри. Тэний XP Denial-а 60 гол өгнө гэдэг бол багтал ашигтай байл. 280 560 XP айласаа Denial-чаа. Screw you, man. You know, come over here and take it like a man. Stern Westman авсан гэхээр. Yeah, we've seen some of the craftier Terrorblade players. Хөөхөн зөрүү гарна штэ. Westman авсан support аваагүй support гэдэг. Oh my god, these NA pubs for him are so obnoxious, dude. Dark collapse дайрсан дахиад Centaur оруулаад ирсэн юм байна. Лаар бууж ирээд roll. Энийг шалбархан гаргах чинь да. Тэг хүний орог сандарсан ч болох юм байна дэр очоо. Slow орж ирээд мөргсөн. Зөөж ятгарсан. Үтэ чадаагүй. The levels from the early exchanges here for gaming. Buffing them up, and that'll be a little free quick thunder for Duraccio. Mira's in trouble actually. That shot. Өө чингэл алчих юм уу? За сэрэж үгүй юм бэ. Ларлис баш бак. Алтж байгаа харагдах юм да. But it was stymied in its efforts. To each their own. I think it's open to interpretation. There is an objective. We can all agree there's room for Яа, боосорцсон амбер байгаа штэ. Лич мичтэр бол Slate Office чанга орно сум. Фашкаар сумын зөрүүлсэн чи цаана лаард ноногдсон байх юм да. Цаана. За харис лаард руу даагцсан гоо. Incredible. Борхцоо жангл нортолдоор дөөмийг тайлчих юм аа. Энэ борхцоо шидэл түлхээ онгочлаа та. drawing this lane. Level 6.5 already. They're going this. 4,100 net worth, all of the cores above 4K and Хийж тэр нэг ард 5. 3K, 2,600 for Laurel. Nice. He's 2 levels behind Quinn. He got I think messed this up. is becoming like I don't have faith that teams Үлгээ гейминг үнцэнд өгөл харагдаж байна да. Icon ороод ирсэн дээрээс нь өөрлөөр дорж ирээл таавруудыг үнэхээр зөвөрөө байхгүй болов. Нэг дөрөвийн өдөөс яг ингээд нэг тулаад очдог баатар байх юм бол өөрөөр нь тохгүй байгаад байдаг л та ультийг унтардаг. Тэнэс орж ирж байгаа attack speed exit дээр ерөөсөө бүгдээрээ байхгүй болчдөг. Дээрээс нь яг армор хамаагүй зохиод идэг цогол нь орж ирэхээ бэлчин. Айлбек нэлээ хажих магадлал. Game нэ. They have a decent chance to just run this game over between the Enchantress and the Ember. Сэллери дээр blast up инста. Нэмээд наваатсан за сэллери. Энэ одоо олонж байгаа юм байна. За унахтаа бас личтэй унна гэж байна нэг. Ингээд Elber smash нэг зэгчтэй унсан. Дээрээс нь тэр roll мол дарчих юм бас. Nothing going their way right now. and now Mira's going to die as Quinn is Таны going иш to битээ ятрсан баг. The taser goes off and that does purge off. Дүүн байгаа. Нэг стадиум сэрийн chance. Okay. Is he going to die though? Collapse. Анхааргүй харагдаж байна дөө. За Ларлын 2 skill орж байна. Duraccio баг саандартаа орж үзтээ. So Team Spirit are going to have to back up, collapse. Рүүн рол орж ирэх бол одоо л алж болохоор л харагдсан. Sneaks past the Hellbear. Оо 6 аваад хийсэн юм. Дүүн бас ер нь баларч байгаа юм байна л да. That's a hard chase, especially when they have a Thunder waiting. I mean, Duraccio can easily just Thunder Quinn if he was ever in danger anyway. It's just not a chase from Spirit's. 40 минут болох болоо гейм амар хүчтэй стоп авчиж магадгүй л харагдаад байна. Good supports for pairing with these cores, but Тэрийг хэлж чавг нь чарал гарчих байхаа. at this point in the game is anything to write home about. Spirit яг юм уу? Шээ Spirit зорж үжиж байгаа. Just feel bad. Энэ хоёроо жинхнээсээ тоглол өчигдрийн хийж бит бом шиг тоглосон доо. Super underleveled on Mira. That is another problem. That Wisdom Room getting denied, really holding the damage back here from Team Spirit as they want those support ultimates for the extra. Ер нь тэгэл офлайн болоод хараад офлайн болоод манд чина гэдэг нь тэгэл God right now. ямарч шаардлагагүй санагдсан да. For a very long time. And he knows it, and he's at the
tier 3 at 12 minutes. Зүгээр ойлгодог дээ. Very good synergy with him being able to play off the slice and the chain. Тэр нэг яа сонгоогүй гарч байна. Like I get it. Game of Gladiators, they lost 2 series in a row. Maybe they're not in their full form, but come on, like Quinn is still 6000 net торд хийлээ. world right now. Like you had a Энэ бол харин жинхэнэ гейм шиг байна. his hero pick. I don't like that either. I think versus this team. Наргон Lens, Manta. Төвөө харж байгаа сомдох гээд байгаа юм байна. За шүү чоноо дараад ороод ирсэн. Наашаа нэг хүрэх юм байгаа. Сом ороод ирнэ. А сом руу бүр ойртолч чинь сая уруулсан жанглаараа. Hurricane гэдэг скил нэгээд. Хоёроо бас нэг авцсан бай. Чагаа. If Dota's taught us anything, it's that people don't really care about the game. They care about looking cool. Yeah. You know? Well, core players do anyway. So 4 players like playing dress up 2 cap. I mean, 5 players never look cool. Overlord нь баг гарч байгаа юм шүү дээ. Name one Хэлрөө аваа. Бид холоос бодохоор илүү дэмэж ордгоо тэгдэг. Рейнжнээс хамаартай юм ажил нь да. Холоос явах тусмаа их дэмэжээр 2000-аар инч ч одоо макс нэлөө. Макс дэмэж дээрээ тулцдаг. 2000-аар инж нь макс рейнжер тооцогдол. Maelstrom's going to be here soon for Quinn. Энэ дөрөвч бас л энэ серийн чинь нараа өдрөөс амьд гарахаргүй л харагдаж байна одоо бол. Тэгвэл бараг хөрөкөө авах шаардлагатай. Аша манта өдрөөрөө авч явж юм уу та. Тэг Queen-ийг тойроо 4 батар зогссон. Хойно нэг ремнэтэд тавьсан байгаа. Урагшаа Мерана дээр лаар байхгүй байна. Тофу смок задлах үүргээ бол ясчлан билүүллээ. This is your chain frost window to try and get some big core kills with that ult because you're still missing Techie 6. I feel like the only real spell you have on Spirit that's going to influence this game right now is Doom, and you need to land it on this Ember. Off cooldown. Bad Good about the gold disparity. Ираныг суманд орвол стандуулах уу? Хүмүүс нэрийн юм асуугаад байгаа юм уу те? Эсвэл зүгээр өнөрөө нийлээд өдөөд юм уу? Start running around the map. Kind of has to farm up here. Меранагийн суманд цохиулвал станд болохгүй. Харванд нь оногдох юм бол станд бол. But man, Helm of the Overlord already done for Ace. An absolutely free game on this Lycan. Yeah, how much of a late game threat are you? A Drow Ranger versus... За 8000 net тор. Owned gaming нэг ингээл тоглолтог төр зураг байдаг да. Ирчээрээд айсараад дорсын зураг гараад. I do think 5 slotted Drow wins this game. Сэрэг chain сомддог хүн бол нэлийн зайтай байсан. Лаар шууд байлтгаа шийдсэн байгаа. Roll dot enchantress дээр. Селлери бол онжил байгаа юм байна. Зараа тэрглүүлсэн гэхээр ашигтэй нэмээд бас 5 баатар кемп авч ийн гэдэг мэдээлэл авсан. Бэтлийн 2. Дээр Overlord алидийн гараад тэр 11 минутын дээр. 11 минут Overlord ч үгүй. 11 үү? Энэ надад минутнаас харагдахгүй шин. 15. Тийм үү? Надад бүр ерөөсөө тооч шүр яалаа чараг яг авсан цагийг яг харцсан болоо гэж бодчих. За 2 спорт ноцсон. AC чуу чард аваад ерөөсөө 3 лайныг хүчлээд авч гэж байгаа юм да. Түн шард нь хэвэр өстэй. Хэвэр рандомор лэнд чон гараад байна. 3 лайн дээр рандомор нэг чон гарч ирдэг. Соморж жоо. Эмрийг дүнцэн мүүдэ шатад detection байхгүй лаар. Тэгтээ бас арай шүү юм Spirit. 2 спорт нөхцөө байхад. Дөөндөл. Нэмбэрийг одоо яаж гүцэх юм рол нөхгүй. Импетесийн damage хангалттай байсан. За шинэхэн мета да. Дуусч юм уу? Underestimating the impetus damage that's going to cut through that Crimson Guard. За энэ тоглоомч нэг удаан
явахаар гол харагдаж байна бас. Аа, Ирээд бол амралт хэрэг гарч. гейм шидчихлээ дээ. Гейм бат гэсэн тэгэл батл юм байна л да. Well, maybe the upside is for Team Spirit. They'll be getting to game 2 pretty quickly here. 9K lead at this rate, yes. There is not going to be much contest. However, I go back to this is the period in the game where Team Spirit Дөрөвийн шатаад байгаа чинь Айтман ном сум барьж байгаа ном сум. Тэгээ одоо бол ийм болох боломжгүй болцсон. Чин дээр бариад байгаа нэг айтем хэрэгтэй. Тэгээд бас нэг бараг 200 орчим долларын жим хэрэгтэй. They do have high ground defense. They do have high ground defense. I forgot about that. Yeah. Why did they give her this shard? This shard is so trash. What is the shard now? The glacier. You stand on a glacier. Oh my god. I knew they changed it. I was thinking about this. Дөрөвийн шаардыг муулаад байна те. Тийм бай. Дөрөвийн шаард чинь бас эвгүй үстэй байна. Ямар ч мислэхгүй захин үстэй. Дугасаад мислэхгүй юм шүү дээ. Гөөгөө ер нь одоо Evasion театр хүртэл мислэхгүй захин үстэй. Тийм тэгэн. Тэгээд 200 атак рейнж гэн 3 ээж ахт нэг ширхэг Арромын тоог юм уу. Тэгээ 3 нэгээ цацарч ахт нэг ширхэг нэг. Харин ерөөсө trash сан. Ер нь шаардаа хийж агаад 3 их юм бол нөгөө нэг 3-наас өөрийнх нь атак рейнжийг 2-оор юусангаар ордон штэ. Тэгээд асар бол 3 даж ярина. Харин гоё charge санагдаад байна штэ. Яа одоо үдид ороод ирэх нь бол сайн бах уу. Ингэж алуулж ирсэн шаардаа шир. Then you need some more agi and damage and survivability items. Like agi just doesn't really fit in here. Maybe you get it off the Roche later. That can be part of the situation for. Шивэкэм дээр битэлдэг байхад амар үнэтэй айтем байдаг гэж хэлээ. Зүйн дээрс илэн байхан би Roche өдр гээд. Одоо ч тэгээд үнэтэй айтемнууд байх юм ч байгаа л та. Одоо айтмаар битлэн гэдэг юм байт юм. Тэр юу ч ажиллаа байгаа юм шүү. 5e top гэх сайт. Нөгөө нэг шаард мард зарад хүмүүс хоорондоо уулзаж өгүүлээд идэв штэ. Тэр сайт бол одоо ажиллаа байгаа юм шиг л. 5e top ч нөгөө хуучны одоо юу штэ. VP гэмлээ. Тим сайт эсэ штэ. Тэр сайт. Яа, гүн. Windows-тэй bodyplug-ийг сумээрээ анзаараад TP out-ыг гарч байгаа юм байна. За тэнцээ лич баригдсан, сум зөрсөн шууд TP out зогсоолт байхгүй маань. Эмбэр ямарч маанаагүй. Би гэм 5e top 2 өөрөө хав. А тийм үү? Би барыг VP гэм нь 5e top болцсон юм болоо гэж боддогсэн тэгвэл. Тийм байл л да. Тэр нөгөө айтмаар битлээд байгааг угаасаа яг нөгөө нэг зогсоохын тулд нөгөө нэг бит сайтуудын айтемнууд тэр нөгөө трейд кулдаун орж ирсэн. Орж ирж байгаа айтем 7 хоног хүлээгддэг болсон гэл. Иймэрхүү юмнууд орж ирж ил баг айтмаар битлэгээ байсан юм шиг байлаа шүү дээ. Яа тэгээд тийм юм оруулаад ирсэн бол уг нь өөрсөнд нь ашигтай байв юм те. Дотоод айтем битлээд байла. Тэ яг ингээд эргэлэнд орж ивэл уг нь нэг валютын ханш байсан шүү дээ. Одоогийн айтем бол. Зэ смаклад яваад ирсэн. Сэрийн чэн дээр сум орвол яатраа. Ирэтхүү мэр гойно. Сэрийн чэн алцаа гэн. Тэйжтэй очроос дөөндөлгөөс байхгүй. Хойноос нь лайк орж ирэлчтэй наалцсан. Chain Frost яатраа тэпэлэр гарч байгаа юм байна. Дүүм сэрэг чэндүүлнэ. Би ч бас нэг лайк майкныг бас бие авч явж. Яг хөөрлөн ороод ирэхээр нэг амьд гарах магадлал одоо орог. Нэг спиритэ хожих магадлал шиг л байдаг дөө. Яг уг нь одоо загцуулж олон л доо ханж. Ханго тэр хав тоглох хэрэгтэй шүү дээ. Жичээг бол.
Toro just has to TP out from these engagements, especially when your backline gets collapsed. Зөвөр 3-1 чижсэн чи тэр хоёрын This is зүг without алах гэдэг. Quinn having mana. This guy needs some mana boots or something, man. The defusal is annoying him. But we're still on this first Aegis timer. He has it for another minute here. And that's a tier 3 gone. Yeah, should high ground. 22 Well is bringing everybody back. ороод ирсэн overlordтай TB. Efficiency out from gaming in the first 20 minutes. Бетан дуусч байгаа болохоор нэг хойшлж байгаа юм болов. Meta wore out, but also still working on BKBs. They have it on the Ember Spirit, but Dyrachyo is going to get his. He'll get an AC sometime for Ace. And then that is looking like the end game, right? Яавроо нэмж нэмдэг jungle болоод авсан. No, what about Ой тофог онгаалаа дураач. Ой чи нэр юм Дураач уу? бол бүр шал хамаагүй юм шиг цогч ш. Ой чи өөрөө ч гэсэн ямар хэцүү зөхөд байна. Авах нь уу? Асаас. Илэрийн шаард. Яг одоо бол бас амар л да. 2 jungle ороод За байдаг. Викивиндэн Дүүс уруусан jungle бол нэлээ buff болчдаг. Duustсан Ээжтэй. байна. Quinn? I guess Yeah, just Quinn онцсон. I mean, popping the BKB Тийм үү. feels a little bit weird if you have the Aegis. Цаан лайкан. Дүүмиг унахаас нь даймж харах өрөхгүй байгаа бол личиг орж ирээ тофог унаасан. Яатраа. I think Quinn should have ran in. I agree. Yeah. He was not aware of that exact timer. Maybe thought he could survive. Either way, big kill for Spirit to get in a fight where they use Lycan ult, kill the creep, and it's not chunking their base. Anytime that happens, they should be happy. That was the Ags reveal for Laurel as well. Some extra Амар damage comeback going in. байд мó. Хүн амар comeback oo. As Gaming Jonas Хүсэл байж магадгүй. Даа төсөхгүй л дээ Spirit. scaling decently well. Хүсэхгүй гэдэг нь надад харагдаад байна шүү дээ. BKB for Dyrachyo is going to be very strong. Not a lot. Одоо кола хэнийг in his final form. лаарлыг загнаж байгаа шүү дээ. Чи яах гэж агним авч байгаа. Where Celery is picked up in the Чамаас болоод гейм утгаар Collapse болчихлаа. on a Doom. Oh my god. That is a bad sign for Team Spirit fans everywhere. As he has little friends online, plus that Hurricane Pike and Grove Bow. Яагаад жүжигтэй юм бол чухал юм биш юм болов уу? That's why. I was like, how the hell is he beating Албаар ягаад ийм үү тоглоно гэж байд юм уу? The fact that Аа Snowball бас on the тэгээд Doom is crazy. Yeah, I know. it байх үедээ байж болно. Speaking of these Тийм чухал гейм шууганд little friends. яг хөө шийдэгдэг байгаа л та. Гэхдээ л яг энэ үлж байгаа 8 баг донд бол хожил заавал хэрэгтэй л харагдчихсэн. All right, that's the AC for Ace. BKB is not actually Dyrachyo's choice. He's going to go back for a Manta instead. I would love for, yeah, let's just hit the high ground, guys. You don't really need a second Roshan. These high grounds are way too free right now. There's some chip damage out of Team Spirit's lineup doing the swashbuckles, the frost shield. It makes these high grounds annoying, but Gaming aren't losing anything by committee. They still are farming a lot of the map off the Terrorblade, and I mean, okay, yeah, Toro's getting a little bit here. He's climbing the ranks, catching up pretty nicely, considering the map position. Again, Team Spirit finding some network in all these situations, but he has to win that team fight at some point. Айгрон Come цохоод and игсэн. knocking on your door. Spirit High-Ground хамгаалт. Before the Manta. Tower дээр Frost Shield. Very strong in these engagements with 3,000. Дүүн байгаа юм байна. Another ancient granite За golem. TP-г л өмдөх гэж үзүүлгүүдээ Collapse. That is the glacier. Woo! Look at him go. За нөгөө өндөрлгөө Untouchable. үүсгэсэн байна. What a god. Drone shard. Oh, flight arrow. Уг нь багийнхны хүмүүсээс гараад Light зогс. chains arrow. Always need these four staffs to be ready. Яйл юм ч гэсэн нөгөө шатаар гараад ирдэг юм шүү дээ. Гарах гэж жоохон уддаг бол. Тийм. Plays mid lane, almost dies. Гарч юм бол айлынхын үжсэн дээр нөгөө 2 цуурын авдаг мислэхгүй тэр бафуудыг нь аав. Тэрэн дээр нь гараа зогссон багтал. Тэр хэвд нэг гараа зогссон багтал. I mean, Ace could backdoor whatever he wants. Bottom's free for the За CP мета through. дууссан учраас гарах хаа гейминг. Commit a push on multiple. Рашаа гарахад 30 секунд юм байна. Annoying for Team Spirit. Yeah, wherever you see Хоёр Dreamleague, дахь Ace Roshan, makes Aegis sure push cheese the there. other lane. It's too powerful of a tool to fight into. I mean, if Glacier's gonna shine, it's gonna be in a game like this where you're stuck in your base, I guess. It's a pretty good high ground defense tool.
The ultimate high ground defense tool, some might say. Sure, a high ground on top of a high ground. Collapse, pushing out here. Oh, that creep. The creep wave was following Tofu, so there was no arrow to follow up that. Ер нь Spirit-ийн тоглолт Collapse Mirror 2 гайгүй эхлэхэл юм бол тэгээд үнэн тоглож байна гэсэн. Цаад орж лейн дээрээ л очролдохгүй нэг нь нүхэл нөгөөх нь зөрж өгөөл. Yatoro, maybe he can get another item before the big bad push comes in, but kind of doubting it. I can also just say buybacks here. I don't know, buybacking the Oh, butterfly. butterfly. You kind of have to continue to scale the here because he's the only real threat. Yeah. If you're drow buybacks, that just feels like game as well. So I think Yatoro buys out. Дөөш та вэрэг уулсан лейнүүдийн гейм барыг мэрсэрийг авчих болоо да. Reduction, something to consider here. Maybe even just some like small crystallis or something. Тэгээд энэ драфтаар бол comeback болоо байж болохоор л гарч. Gaming are gonna have a lot of Хүсвэл push, man. Надад ч үнэхээр л хэсгүй дөө тэгт. Өндрөө бол яг аюул бол мэдрэхгүй юм шүү дээ. High ground hall дээр бол Ember-ийн нэг сэрэн чэн байгаа. Тэрнээс нь зүгээр мата дараа гарчихна. Speed it up. I want to get to game 2. That little faith in Team Spirit game 1. Айсэд nullifier авч. Чин болон Texas-ийн хоёр support-ийн Game ain't over yet, my friend. I'm telling you, this game is not over. авраад байдаг болох нэ. Yatoro on the glacier. Ace tries to run in and right click him, but can't because he doesn't know what the hell glacier does. He's never seen it before. Okay. And then Yatoro can get to Ags. Once he has Ags, he's standing on top of that hill. You get an extra arrow. You're getting hypo stacks on everybody. A couple pops here or there, you land a Doom on the Ember, and bam, you get a high ground defense fight. Suddenly you're scaling in that late game. Yatoro, he's only 1500 behind right here. That's nothing. Queen бол дөөмдөлгүйгээр линк авч байгаа. What happens if they push multiple lanes? Доор шот Twin Gator буугаад ирж байгаа мандрачаа. On top of the glacier. Гриппин шот каталж байгаа. You can always hold out on the last lane, brothers. That's true. What are 2 lanes of racks to a TI champion? Just settle on defending 1 lane of barracks. That's all you need. Дэвстэй 20-гийн дэд хордон зэрэгтэй ч гэсэн дууг нь бритийнхэн бол айтнуудаа нэг яг шаардлагатай айтнуудаа гаргацсан л харагдаж. Will go this Ags third. Try and get the hypo up. 1500 away. That is a huge item to get to maybe swing this game and swing those fights if he can. No, he's only 500 away. He has another. Oh, that's right. Yeah, he's close. Yeah, he's real close. Доор таавар байхгүй мета дарсан дөрөч. Сэрэг чейн дээр сум комбо явна. Дүүмээ. Грипсээ дарааж гаргасан ч гэсэн сумд оногчж байгаа юм. Эпэтүсийн зохиолт 2 орж ирээд. Хөөрхөн аймын хараасан. Барглаарлынхаа сумыг л хааж байгаа хэрэгч. Өөрөө грипсэрнэстэй лаарлын өвлөлцийг өрөөгдсөн. За мэдгийн зохиод авсан гол нь тааваргүй, дээрээ бас тааваргүй. Сэрэг чейн сум ирж байгаа. Яа. Яг голооргүй. Лаарл руу тайсан сомлтаас дөөм рүү тавиаг байсан. Дөрөв агны мавса. Өнгөө үрсээ. Probably not. They still have 3 minutes left on this Aegis. Yeah, there's no rush. Is there anything different about the Ags now? That's what I was reading. I was trying to see. I don't know. Maybe they changed it slightly. It's very hard for me to tell. I mean, I'm assuming they buffed it, right? Yeah, I mean, but I think generally it does the same thing. Maybe the numbers are slightly larger, but you're still looking for the big pops. More stacks and probably does more. I think it is a higher amount of stacks. You go up to 9 now. Yeah, I think it was 7 before. Not a trial player. 9 is a lot, man. 90% regen reduction. It's still very strong.
And the thing is, it just gives them a lot more AoE in the engagements off these multi-shots that are buffed up by the Glacier. Нүүнээс This фит Drow high гэдэг ground бол defense армор is pretty damn strong, honestly. If you get 2 multi-shots off, you might be in a situation where you can win the fight. 540 damage. If you get them 9 stacks and they die, it's 540 damage on AoE. Үүнийг метан дээр орж ирэл зөхөндөө Метагаа үлээж аваад орж ирэл доосон да. Because I don't think you're killing them in 9 shots. That is also probably true, yeah. Your tankiness plays against you, gaming gladiators. Fools. You should have won this game slightly less. Ямар шалтгаантай байж болно дөө өдөр дээр ганц удаа төрөөсөн чинь тэрийн далимдуулаад за карьер шиг байхгүй болгоо шүүгээ дарамтч байж болно шүү дээ. Тэр TI авраг авчаар өдөр сонь шүү дээ. DPC-д 7 багтай тоглоход 7-нд 1 гейм өгсөн баг шүү дээ Spirit. Тэгснээр олуулын гол нь хойдсон. Намта дараа дайрцсан. Пангогийн рол дундуур нь аваад байгаа лайкны чисттэй юм байна. Дүүм сомд орсон байсан. Импетсэн зохиол орж ирээд дүүм унж байгаа юм байна. Collapse. Байбек байхгүй мэн Collapse. Адрууна сонснаар. Гэгэ. Хэрэл айгуу. Butterfly мөнгө нь хүрээд авчих гадах харин агны мовж мөнгө өөрч мөрөөшөө. That was so sad he glaciered and then the second glacier was out. Ace is like, all right, time to go. He insta wolf forms in. He has to run away. Didn't even get to use the glacier. He did get 9 stacks. Тэр боломжгүй байлаа. And gaming just run that game over with our last pick wolf. Gaming ямар амар юм бэ? Spirit-ийг очиж нэг юм. Professional. Yeah. Almost. Хэмээ мөнхөд энэ баг төрүүлээд байгаа юм шүү дээ. Gladiators laugh and smile and even Quinn cracking one and then you go to Ace. Эрэхлийн баг молт. Таар лагнымгүй ямар ч айтемтай байсан. Like Amber Mirana. Goes back to sleep and that is the average day in a life of Ace. Yep. And team spirits are scrubs in game number 1. But game 2. Тэр панго өдр хэн л доо. Яг нэг эмбрисрэг энд дэлгөөжсэн на мидгейм дээр бас эмбрихээс тоглох аргагүй. Нэг рутэн дээр л болорч гад энэ. Чарт авах цаавар шаардлагатай болчихно. Нэг рутэн дээр. Also, Ace 7.2k hero damage. Kind of embarrassing, honestly. Like, what are you doing? Get your shit together here. Come on, Ace. All right, we promise you. Тоглолт үзүүлээд амжтай л да юм хэ. Скрэ. Well, actually don't go anywhere cuz Яг оо драфт нь илүү байж болно л та геймингийн драфт. Гейм үнэхээр тоглоод хожиж болно драфт. Тэгээ зүгээр тоглолт үзэх юм бол тэр амар утгагүй байлаа. Spirit-ийн зүгээс орж ирээд байгаа. Тэгээд Spirit-ийн хэрэг хожсон тоглолтууд энэ үзэх юм бол шал өөр анги тоглолт. Утгагүй байлаа энэ ч одоо энэ ч тэ хоёр спорт нь ингээ өгцсөний дараа дүүм эрэнгүүтээ шууд дүүм ээж гарна гэж очив. I just felt like when your first pick right now, the number 8 pick is your kind of win condition hero pick, and right now I don't know if Doom is good enough for the 8 pick. Because when you pick the Doom, Miracle-ийн баг мултарсан. Miracle-ийн баг байхгүй. Miracle-ийн багч байгаагүй шүү дээ. Miracle stand-ий гэж shop бит. Stand-ийг тоглож байсан. Тэгээд shop би дараагийн шалгарч чадаагүй. I would just rather pick the Pango at number 8 and then figure out what I want to pick on the offlane later. Yeah. It was rough. The Lycan worked out amazingly well, Sheep. Oh, it was great. I mean, it's Ace on the Lycan. What can you do? The man denied so many creeps. He's actually not even my MVP. Like I was just watching. Хожиж болохгүй гэх шалтгаан шаарн гол нь юу ч хийж болно шүү дээ. Карьер чинь дуусах шалтгаан шин мангар маш том шалтгаан байна. Чиний match fix хийжсэн чинь мэдж байгаа хүн
He's the best in champions. Одоо трөөлөхгүй бол би чинь дэлгэлээ гэхэд яаж those body blocks from Tofu though for that first doom. насаараа бандууснаас жүжиг явсан дээрс. Like perfectly body blocked there. Quinn goes down. That whole game looks different. You have an Ember who's like winning lane, you know, feeding a kill to the off-lane Doom. Dude, Collapse's net worth was atrocious. Yeah, it collapsed. It did. Imagine if he gets a kill on an Ember. That's a Midas. Yeah, that's almost a full Midas right there. Tofu's a friggin' god. He was hitting really sick arrows the entire game. He was always set up in the right spots. Celery, he destroyed that Doom's game, and we saw it in the highlights reel. Oh, nice. Астр Мастраг бай, Астр 8 багийн донд байгаа. And then he just keeps going. Hits the arrow. Hits the arrow. Астр ч өдөр талаанд 2 найдлаас. Stands right in front. And then he gives his Ember a kill. Oh. I will say the arrow was literally point blank. There was no way to It doesn't kill. matter. No, it's hard. You can dodge those. I mean, especially with Scorched Earth, you just do a little, boop, you know, step down and then it goes past. Yeah, exactly. Yeah, everything went well. He body blocked into arrow, into body block again, gives this guy the kill. Like he was doing that in the lane too. He was hitting arrows based on wolf body blocks. It's like that's not a setup. Don't tell me people in pubs are like, oh, they've been liking. Oh yeah, I'm gonna pick Mirana. Ганц тип яваач prediction бол draft дуусах болгоно. Янгаатай санаа бодлоо хэлж байгаа шүү. If it works and sure in the lane it wasn't like netting kills, but it was netting a lot of. Яг тэр жууганд явсан доо. Бат хэд. I will say though, this game, we heard our commentary team as well. At some point, kept like just get it over with, go next, and then it took like another 10 minutes, Winter, before Gaming Gladiators could finish. Was that credit to how to draft муугаад нөө. delay the game? I feel like kind of both. Gaming Gladiators, they also try to end the game really systematically. They don't want to give their opponents any chances. They farm the whole map because they have the whole map. So why even bother take the risk? And you don't want to just lose one fight on the high ground and we have to play another 20 minutes. So I'd rather take the 10 minutes. Lich Froststorm as well. Although there was one place where Winter said. Ба өнөөдөр Neon тоглоод Polaris-ыг 2 ноцсон шүү дээ. Would you like to elaborate on that? Who's getting reported in this game, Winter? Neon тэгэхээр Division 2-той л үлдэх нь бат болчихоо гэсэн. Айцыг бас очсон. 2 ажилт болсон. Тэр айц маг 2 дээр маг гэл онцсон. Хоогонд болсон л энэ тэгш. Айцыг бүр ингээд 4 ажигчж байгаа юм. You can sit however you want, comfortably. Өө Neon ч яхаар 1 2 3 бис. Polaris-ыг хоцсон тоглолт навраагүй болов. That's too much. Oh, what do you mean? That's too much, Yankee. What do you mean? At least I got. Vision тэгээд харахад нэг зодчих хэрэгтэй. Тэгэл л ер нь бат өстэй. Brussels sprout flavored. Not on your feet, dude. Yeah, I put on my feet. You know what? I would like to be off camera for a little bit, which is what we're gonna do when we're looking at the head-to-head, because we do want to see the offlaners compared. I think that was. We talk a lot about the supports, and rightfully so, but the comparison between Collapse and Ace, we had a very first phase Doom coming out, so you think that is there's a lot of pressure. Айцыг тоглолтодсан арай солио. Тэгээд цайжирч гол үдээ. Тэр нөгсөж орууддаг дээрээ жоохон яваад байгаа юм байна лөө. Одоо тэг өсгөл үд. Саяхан шинэ коуч орсон дээ. Санлаадлаа. Шинэ юм суудах га тэр нь суухынхаа өмнө жоохон муу юм шиг харагдаж байгаа л ирэн үеийн явж байгаа та. Rose and Brussels sprout. Тэрнээс чадвартай хөгтөд шүү дээ. Түрүү жил яг Execration-тэй алддаг байсан гэхээр Execration ч одоо 3 удаа мажор шалгартсан Азаасаа. Division 1-д бол хангалттай тоглох хэмжээний хөгтөд. Oh my god, where does it begin? I feel like if нэг учраа олж байгаагүй дээ. Patch ойлгоод. Yeah, we just play like shit game 1. I don't know what's going on. I do feel like going back to what Winter said between game 1 and game 2, they will usually Execration даалцдаг шиг бараг Execration-ыг илүү дандаа илүү хожоод шүү дээ сүүл. In the draft, which I think it's because like yes he has played a lot of heroes, but I намайг байхад бол Execration-ыг heroes like
he's really, really good. Сүүлд дандаа таждаг болцсон. Монгол ирэхэд нүртэл хажаад байсан. Like C or D tier. So he's a specialist player, and I know Pango is one of his best guys. But then also getting collapse something, he can carry the game with it, and he's given a good game because even though Team Spirit is not necessarily the best team in the world right now, they're obviously a very good team. Collapse is still argued to be potentially the best offlaner in the world, even over Ace. Like he's always in the top 3 for people. So I think giving Collapse a good game is always what they tend to do on the second game. What are you doing? Nothing very good. What's going on with you? No, I was just What do you do with this thing? I was thinking how solid this was in here. Winter, can you take this from her, please? Уган дарддаг. Next time a live one please. And a little Мэдээж тэгээд every once in a while. That'd be cool. And then they can predict which Тэр team чи is одоо we can't predict that because өөрсдөө Монголоос хамгийн өндөр амжилт үзүүлсэн хүмүүс шүү дээ. Тэгэхээр бас шууд нэг хүний үгийг заа гэж яслан билүүлэх нь хаашаа. Авахын аваад хаяхын хайж байгаа шүү. Guys, game 2 is surely going to be a little bit more back and forth compared to game number 1. But did I just lie or did I speak the truth? You're going to have to wait and find out. We're back after a break. За түр засварлага.
that's some metal right there coming from our baby pandas. You think Buckethead is good? How about Helmet Head? Play Buckethead. Play some Buckethead. I don't know if I haven't listened to Buckethead in a really long time. I also. It's like a metal guy. Let's see. Does metal. That was really sick though. That was with pretty the cool. helmet. Yeah. Cool. Warm. Nice job, Ty. He's about to pass out. The look on his face. That got me. Alright, we got the draft ready though. We got Gaming Gladiators on the Radiant for game number 2 of this series. What Team Spirit the heck? on the Dire, and they have chosen second pick. So it went as follows. Team Spirit had priority, they chose second pick, and then Gaming Gladiators chose Radiant. And we got an opening for Enchantress again, because Celery is just literally the best at the moment at this hero, so why wouldn't you? Epo, I can feel the stress radiating off of you. Can you let me know what's going on with you right now? What it like? Okay. So we all came to the consensus. Yes. The Ench on Celery. Celery's the best Ench in the entire world. Yeah. We saw last game how he absolutely decimated Doom. We also saw him denying Wisdom runes with a Centaur creep right in front of Doom's face. You go through all that, and you still think Undying is a bigger issue. Like, how... Yeah, that's actually interesting. That's my question. How OP is Undying to actually have to be a high priority ban than Celery's Enchant? I mean, that's why they chose first pick in the previous series. They wanted to... There's too many things you have to pick. You have to ban, you know. You want to Right. hear something interesting? Yeah. All right. Yeah. So far, this entire Dream League, so Group Stage 1 and Group Stage 2, obviously Celery has played Undying. Of course. He's played it 3 times in total. And he has only won 1 game with that. That's Which was against Entity, and everybody was able to beat Entity. I mean, there's one thing about banning Undying early, because we talk about how important a collapsed hero pool is. Like, he plays all the strength heroes, you know. Yeah. So maybe the Undying ban was also because he didn't want to deal with the Undying in the lane. I'll allow it. And they have Mirana. They pick Mirana. Mirana is considered a counter to Enchantress. You can arrow the creep, Starstorm with a lot of burst damage, Enchantress dies, What the- I like and this. they steal the Embers. No, it's not about stealing the Ember, it's picking Lao's hero early. That's the Мишкогийн ган эдрэгэн дорцсон биш. Пошка. Угаасаа тэгж хөдөлтний мэлээ нүүр. Keep his hero later, decide later. Show your mid hero first, because the way Lao he plays, he always plays for the team, you know. So I feel like picking his hero out early is good. Yeah, I agree. I mean, it's so funny because it's like, for God's sake. За дахиад Spirit does зүрүүд every series. Эмбер Мираныг Every авсан юм series шүү дээ, they just- Spirit. They lose game 1, Start pick Ember. Laurel's hero later, and then the game 2, they're like, we're gonna pick him. Mirage We're gonna Mirana. collapse later. I think that's good. Do you... Okay, so on Game Inside now... The Ember эсрэг тоглох Bat-UlziiAK Queen. Like a Terrorblade, or do you say, okay, well, it doesn't... Эйси Underlord ороод ирж байгаа юм байна. Do you think, like... you should Хамгаалаад ban Monkey Band Mirana? Or do you... Like, why are they prioritizing Эдэрийг Underlord энч when аяа. it's not actually been, like, super Тэ, high Celery-г priority in their энч draft аяа. overall? It wouldn't have gotten banned. I mean, I would be surprised if they do this because it's boring, and Quinn doesn't like playing boring stuff. But mid Underlord does dumpster Ember Spirit. He plays mid Underlord. We haven't The Ember ч одоо mid-lane дээр айх баатраг болчих юм шүү тэгэхээр. Void нь модцсон. It fits the player. I'll look at his Dota 2 Pro Tracker because Pangogоо өөрөө дэлчин. player, but it is one of the best counters to Ember mid. It dumpsters it. I prefer to see... Тийм Ace учраас mid playing, баатар бол бандахгүй байна. Carry оронд нь зөвхөн carry Dorochoгийн Queen sees the opening. TP гаргацсан. Ember Spirit, he doesn't think of a hero immediately, so he feels like За Underlord-а хамгаалсан 3 банд ч одоо тэгэл урсаа Stark Monkey-г оруулаад байдэн да. If Урсааг if нэгтээ they later бандахгүй pick байж Quinn's болно. hero at the time where Team Spirit can't flex the Ember Nullifier itself, аваад which they late game do, дээр бол Vitor has урсааг the гаргаж Ember чадгаа. on safe lane, then Quinn can pick a counter and then they can't flex it. so they are pre-picking an offlaner that's already good against Ember in the safe. Yeah, sure, exactly. So then when Gaiman picks Huskar, Ember Mirana хоёрыг бол they хамгаалаад do ах flex the Ember, ямар ч loses anyway, бан алга. if they do flex the Ember, or maybe they can't. Шаардлага чалга. So what do we think happens with Тэгэхээр Dorocho ирээдүйд ер нь тоглодог баатруудын л бандсан дээр бол Dorochoгийн өөр аюул тарьж That's мэлцгээр. why I was kind of asking, like, do we think they should just pick it first phase? Because I don't want to diminish his Dorocho ер нь юугаар сайн бэ? 3 tournaments back to back, and is an absolute beast. But I think he has looked the best Maybe. consistently on Terrorblade, and then other stuff can be a bit of a toss-up. Yeah, that feels like his best. Ганц hero. сайн баатар нь Hands бандцсан одоо. down. I mean, he does have a few others that I think he looks pretty good on, like Lifestealer, but the game needs to be right for it. Yeah. Void also, but I feel like that's a
a later pick, so it's hard to say right now. Yeah, Hero. You know Dyrachyo is going to just do fine on it no matter what, but when it comes to the Morphling, I don't think he's 23 Savage level. Please no Morphling for He'll be Dyrachyo. fine no matter what. It's on my ban list. Энэ ч ороод ирсэн учраас Ая бол орж ирэхгүй л болоо гейм. Yeah, they should just ban the Morphling. Ер нь Ая орж ирвэл Celery л авдаг шүү I дээ. think he should probably be playing Tofu энэ чагаар тоглож байгаа харагддаг. За Rubik гаргачихж байгаа юм байна. Underlord-а хамгаалсан би багаар орж ирсэн. Pushing out the crit waves and in the team fights you can chuck your firestorm onto the chronosphere, so I think those two heroes work really well together. And he like stands in front of towers like a wall. You just stand there. Underlord-ийн эсрэг Rubik You delay for enough Firestorm аваад Хоёрын аль хоёр скет. Тэр хоёрын аль нь ч бас амар нэр импакт баатарлаа өвчдөг. тэгэж зот өөрөөс нь илүү юм те. Илүү duration-тэй. Илүү damage-тэй. Whenever Medusa gets introduced into a draft, the game just goes so crazy. Like that's when you start thinking about the anti-mage off lanes. He's like Is crazy. there even a bad Medusa game? I feel like Тэгээ Underlord авсан болохоор MK Slark хоёрыг бол гаргачихж байгаа юм байна. Preference for the team. Like, do they feel like we want to make this a Medusa? Distractor маань энэ эднийх нэрэж Silence-тэй баатар авдаг шүү дээ. Tofu-гийн Sky орж иж болох юм байна. Ember-ийн ер нь Spirit-д эсрэг бол Silence-тэй баатар гейм counter стартдаг. Эсвэл Take Star-наас эсвэл Sky дарах болоо да. Spirit Stakes ороод ирсэн. 5-ын Take-с Мипошко энэ удаа Take-сээр тоглох юм байна. За Ember-тэй нөө Ember Spirit-тэй 2 range-нээс дамажлдаг 2 sport гэдэг юмыг бол авсан шүү Spirit. Mid game-ыг бол маш хүчтэй авч чаддаг. 3-ын хослол. Гурвалсан. 3-ын хослол гэж болохгүй юм шүү дээ. Хослол чи 2 юм дээр л юм шүү дээ. Гурвал. Зя Ember punish нэ. Ember ороод Tasker дарддаг юм да. Queen Abuser. За дүүлийн үед бол Tofu-д илүү бараг барайд ордог баатар хэрэгтэй болоо да. Clock. Өөр юу вэ? Mix ч юм уу. Хаскерт нэ initiate хийгээд өгчдөг баатар хэрэгтэй болоо гэж бодож байна. Sky Enter гээд хойн зогсдог баатараас илүүтэй. Milli position дуруу орж ирэх юм болов? Milli position дөрвөл гоё одоо орж ирв. Тэгээ Clock-оос яг Ember байж чадахгүй жоохон онцгойч. there's no obvious good hero. Nix Shaker Maker гоё юм да Haskертэй. It doesn't have to be, but I was thinking like maybe Spear Breaker, but Ember counter Spear Breaker. Бараад That's nice because яг Ember сайн мөргөөдөж чаддгүй. at the same time Анол lane and Spear Breaker I feel like fits that. Milli дөрв байвал драфт айгу гоё болчих гоо. But maybe I'm thinking too like a few. Юу гэж болох юм те. Pretty damn fast now. You can sometimes get the Ember like through the trees and stuff. Yeah, you have to find an angle. Yeah. You just go off if you use a slight. Can you not go for? No, never mind. I have Willow and Wind Waker. Hasker да. За Lion байж болно. I love that. I wasn't gonna be sold by Lion. Lion ч бас Well, this hero did just initiate талдаа өөр даграж тоглодог баатар. on his Earth. За Spirit-ийг бас барьдаг. I feel like that's pretty significant, dude. They did that to Nyx Assassin and he became immediately overpowered. Yeah, but Lion's bad in the lane. No, Lion is terrible, don't get me wrong. But Is he not just gonna die? Is he Дөрвийн Lion нөө. techies and die? yes. He Is he trades not gonna really get- bad with both Oh of the my enemy goodness. supports, yeah. But it's Одоо Teach-тэй бүр нүүрнүүд үз одуулчихна сте. Gaming did this. Ятараг снайпер. This exact same thing. Тэгээ Ask-Chris энэ гоё. лейнээс хойж явж магадгүй шүү. Now Ember's gonna go against Larley Sniper болоод Ятарогийн Ember болж. Sniper бол Hasker-ыг бол дэлж штэ. Тийм, снайпер мэд дээр үрээд ирж болох юм байна те. Carry Ember ч бас хүчтэй. Play together like with if you just За дүүм гаргаж байна. I actually think if you're Spirit, you probably run the Mirana in the safe lane now.
with the Ember, and then Techie. I mean, actually, Techie's Ember seems pretty good too. Chains into the Снайпертэй but there's definitely some solo Дорачигийн орж ирдэг through the safe lane. You just need to carry protect the here. underdog till he gets the ring, and then you can do whatever you want. The You know, Spectre one of on the чил яа top юм бол helping the Huskar, not the снайпер other. хамгаалаад. Виктор Па To be some hero. хоёрыг барыг банд тархан болов. Void гоё сонголт байсан. За Spirit ер нь бол драфтаас харахад бол Probably a Duraccio. энэ геймийг бол нэлээд serious авч байгаа л харагдаж Void is байна. the best pick, but he's not a good water boy here player. Тоглолт ер нь тоглолт эхлээд анзаарагдан да. Collapse Мера хоёрлаач учир утгагүй хөөхээд байвал цаад болчих шийдчих. Практикогийн аманягаар гоё яваад талаа. I could see. I mean, those heroes are rough, dude. Yeah, I know, I know. counter a good hero with a bad. How about Lycan carry? In terms of Бошкгийн ам уу? Bloodseeker, Бошкгийн ам өөрийнх нь удирдлагаас нэгэнд гарсан юм шиг үлээ. because I remember there was a while there where when it was like Nature's Prophet, Drow, Lina carry, everybody was picking Bloodseeker, eventually getting like a Swift Blink, blinking on top with the Basher, Bloodseeker Shard. You can actually outtrade the snipers of the world. Yeah. And it's more of a Duraccio hero that he's actually comfortable with. Yeah. I mean, it is think- a game too. They're a game up. You know, I really want to see Mr. Collapse play. Good old-fashioned Mars. That would make me really happy. Just put your enemies in a circle so that you can do all the damage you want with everyone. Шагнатыг бандж байгаа юм байна да. Some nice lockdown combos in lane nicely with Marana. That would make me super happy. You just need a hero to Jaggernaut. Yeah. in the team fights. Any tight Mars hero will be fine. Gaiman needs a carry that I mean, the fact that their enemies did not ban Morphia tells you. They're not worried about that. no, I agree. I agree with Winter. I actually think Morph is a really good pick, but okay, they go for the blood. Bloodseeker. I feel like this makes sense too because I feel like Enched Blood is not really going to lose lane to anything. Oh, It's much. for collapse. Blah. Like, what can you really counterpick a Bloodseeker with in lane? You want to win the lane, maybe like tight. You have the gush with the Mirana arrow. I think that would probably be one of the things that I'm thinking about. You want a hero that can kill the Bloodseeker in the lane. Centaur tight or the Mars. Spear him and then arrow him. Yeah, Mars. It ancient. Аскертай юу? Яцаа үзэхгүй хаа. Favorite here. Also, Shrapnel got buffed on Sniper, right? Because I saw the Sniper get- Radius increase, baby. Yeah, I don't It's know. huge. I saw when Quinn played it, he went 2-2-1 build, but when I see Sniper versus Wait, what? Live? what is happening? Lifesteal руу орох юм. What the hell? Well, it will be a Laro. 3-ийн So we knew that one. 3-ийн эмбэр юм уу? So last Mirana. Last So, Marana. What the hell? 3-ийн Mirana, 4-ийн Ember юм бол. They just gave up on the Ember And, concept. Okay. A mirror. Тийм ээ 3-ийн Мирана 4-ийн эмбэр. Wow, So this is why that's they fucking this cool, is why they dude. open the draft with Ember Mirana. That is cool. Was it Tiger that played a lot of Ember for? I can't remember anymore. Yeah, it was Tiger. Was there? Yeah. Yeah. Dude, I feel Greedy like draft. Spirit just outdrafted Gaiman. That was some 5D chess right there. Yeah, but okay, so it's indeed, yay, wow, Ember 4 is it good? I mean, it's even the last pick good. Lifestealer against Underlord. 3-ийн Мирана яах вэ? Good. I think Доороо so. яаж I think чадахгүй so. I сте. think Lifestealer has Эмбэр Мирана бол positive win rate against Underlord. The Flat. lane is good, but in the game later, it's Take-ийг Enchantress-ийг бол багахгүй л гэж бодож байна. unless you're building Голд billions. бол лаарлал. I like it. I like it. I mean, I like Lifestealer versus Bloodseeker too because he ruptures you. Just Дийлчил учиртай I та. actually think they went too far. They went in a circle. You think this is so next level as previous level? Гейминг лейний холиос олоо хийх юм болов. Okay, here's the thing. If Lal destroys Quinn mid and Quinn doesn't have a Waha. maybe they can just run them over with this. Геймингийн офлейний дугуй To start fights properly, everything is very awkward. They rely on a lot of very awkward things, which they could. Spirit-ийн хоёр илүү очих хаа. But I think it's a little bit more less complicated on game inside. Юунит бол last week элээс орж Well, ирлээ. let's see if the awkward things will work out and will work into Spirit's favor and force out that third game of the series. We're heading over to our commentary team. Аа нэг зөвхөн damage хийхгүй гэхээр гайгүй дээ. Тэгээ Декс ч мараа илүү чанга зөгч юм сте. Тэгэн line бараг TC давж гарч ирэхгүй болох төө. Тоглолтыг харъё мега. Одоо Мера хин хоёрыг л харах хэрэгтэй за. Collapse хоёрыг. Очоод өгөөд эхлэх юм бол тэгэл гейминг очих нэ гэсэн.
Элээс бүгдийн самардах уу? Тэгж байж болно уу? Өөрт нь аюул гэвэл тэр лайны хекс симпл энэ да. Тэгээд тэрвэ. Оо энэ чи яагаад вэ? Яванда хаскер айтемтэй болчихвол хаскер листэ аюул очдаг халбертэй агрентэй хаскер бол хэлээсээ шууд хазаад бариад авчих шүү дээ. Снайпер бол шөний вижнтэй батар 1400 range. Энгийн баатаруудаас бол томоор харж байгаа. Do have the Ember Marauder combo. Now it's in lane with each other. Yeah, I legit think the support Ember transition here was a decent decision by Spirit because of who they're playing against too. Like when you're playing against gaming, these guys try and go for these lane matchups that they can abuse. Рүүн дээр геймийн дахиад 3-ыг авах гэдэг. Эйс хурдан дарж чадвал 3-ыг авах. Зятаргийн даралт илүү хурдан байж чадсан. Голынх нь вардыг устгаад эхэлж байгаа маань сэлэрээ. Энэ хоёрын дүүэл дээр. Ипошка. Барахгүй гэж шийдсэн. Чиний бахват гэлөө. Харин circlet дээр авцсан юм байна. Ember's just a hard hero to trade with. He has decent armor, decent stats, 700 HP here with a bludgeonate fairy fire. Chains is a pretty efficient spell for the damage on the mana cost. It's very viable. It's just a matter of Small campaign балагцсан. Чата зохицоод байгаа мера. And I want to talk about the line, but something that's been happening is Celery, he did the boots buy. Because you don't see the very start of the game a lot of time. Yeah. Celery is buying boots on Enchantress, running out, you run the courier out. Хэлж энэ дээр бол 3 дарчих болохоор сум орж ирэхгүй. You got the mid lane a little faster. That resulted in Celery getting the obs on mid lane first, which scouted spirits, which is why he got the D ward there, which is why he has an XP advantage going into this laning phase. Гэтэ Spirit нэр нь яг үнэнгээсээ тоглосон ч гэсэн геймингийн драфт ер нь илүү юм шиг санагчлаа шүү. Underlord Atrophy Aura гэж юм байна. Attack damage аасан. Тэгээд баахан зөгтөг баатрууд байж байдаг. Merana 3 корн 3-лаа зөгтөг. Элээс снайпер. Снайпер ч яг юунд нь бол орчихгүй баг. Atrophy Aura-ны рейнжэнд орохгүй зөхөд баг. Attack damage насагдахгүй. Доор Mera дээр сун таж хамгаалах гэсэн. Mera бол амьдрчлаа юм байна. Дорж энэ хоёр 3 үрээл нэг импакт нь гарч ирэх болоо доо 3 хүртлээ хоёулаа нэг дуулчлал явах бах Spirit-ийн хоёр. 3 үрээл 2 левлийн chain-тэй сум орж идэл бах орлого явах юм болоо. Gold Queen харин Sniper Racer-ыг илүү ласт иттэй байж ах чинь. Бид нэг тоглож байсан. Нэти Hasker мэд авчдаг байхгүй. Эмбрийн чөлөө хараад би наатаач ястаа. Голтой хоголцъя гэл. Өдөс яг снайпер ороод ирт. Тэгэл байхгүйсэн дөө жагаас. Үүн ч одоо зөв гаргаад авах юм уу? Дэлбж ихүүлээд Агитай явахаасаа өмнө ой ч мэд явдггүй юм бэ зүгээр. Ялгаагүй хуугална гэсэн. Дэлбж ихүүлсэн байсан. Энэ дээр харин Queen бол тунд ажгүй явж гарч байна. 14 ластд 2 дэнайтай. Ер нь бол снайперны илүү матч ап гэж явдаг. За Spirit ингээд үнэнгээсээ тоглохоор ийм болдог шүү. 3 минут хинж өгөөгөө. Жүжигтэй тоглолтын дээр бол өдөд Mera Collapse 2 баг 1-1 ч 2-2 бол онцсон л.
just feels better. Everything about the Кадистер нэг үе. I'm not saying he's the first base pick or anything, but I think we are going to see more of this hero, and he fulfills a pretty big gap in a lot of these lineups. За тофу дээр гранатын даймаж нь харах унтсангүй. Бараг зогчих юм байна. Гүйж. Цаашаа явахаараа Таурын агро рейнжд орох гэдэг юм л да. Улгаатар тавар дээр бас армор авч байгаа. Totally trash. Lion is always going to be a decent hero because of that aspect, right? Yeah, and that's how I feel. I also feel like because one of the biggest changes for the hero was the kills being worth more. The fact you can go around and get like 1 or 2 cheeky kills in the laning phase and get you that finger and get the finger kill, and suddenly you have like 1,000 gold instead of where you would have had 4. За өсөрдгийг ингээд зориод ирэх гээд байгаа шүү. Сэрэгжэн дээр сум амжилтгүй. Мера коллапс. Тэр болгоо ер нь авдгүй 2 атар авцсан. Жаахан хоцроод байна уу юу? Сэрэгжэн явсны дараа нэлээд бодож гоод сум орж ирж байна. Sir George Red Starstorm. Аюун эвгүүтүүлээд ах чинь сэрэмжэн. Энийг чинь дахиад нэг левел хэрэгтэй байна. Тэгээд л Тэштэй манай оройн дээд ч одоо Кадис байгаа шүү. Кадис аслаа гэхээр шууд 2000 үзчихэд юм л шүү. Амира айгуурч үдээ State of East тэгээд Latrite-наас damage аваагүй. Сум орж ирсэн. Сум зөрчөө. Мера дээр first blood. Trade kill collapse гэсэн. анахуулаад тий. Слаад яг модны ард л угаасаа харанхуулчлаа төө. Collapse Starstorm байгаа бол тэ Durachio дээр Starstorm орсон нэг зохилт damage хүрээгүй. Өөрөнгө өгөхөд юм уу? Өөр оноо тгсөө. За Sirig Chain-ийгээд Mera нэг зохиод хилийг бол гүйцэж чадсан. Зургагийн баунтыг авчиг гэж ам байна. Mera. Хүн одоо бүр хоошоогоо jungle руу орцоо гарагч шít. Уусаа ингэ юм бэлээ. Sniper бол. Асар өндөр damage-аар цэрэгдээ найлцсан. Өөдөөс нь цавхилцахын аргагүй. 15 динайтай. Эрэг хараад байгаа. Нэг chain дээр blast of ороод ирж болно. Сум асар болоос иржсэн. За Сэлэрийг бас гоё тоглолт байна шүү. Enchant-аараа jungle оруулаад өөрийнхөө сумыг болгочихж байна. Tofu нэмэгдэж ирсэн. Сэлэр өөрийгөө хийлдэж байгаа. Нэмээд Lotus байгаа юм байна Сэлэрий. Амерана ирснээр харин. Амерана ирэхээс өмнө унгацсан. Collapse нэмэгдэж орж ирээ Tofu-гаас унгаасан. 7-гийн wisdom дээр аль багийнхан бол бэлэн байгаагүй л харагдаж. Cheater always GG team. Бата хүмүүс орж ирэл ингээд хвшээд өгдөг болсон юм те. Facebook дээр харин тийм л. Тэсэс шага ласарсан малаа хийгээд бүгд гараа явчихдаг шүү дээ. Is her stacking okay? 3.8 damage per level? Yeah, her stacking has generally been okay. It's slightly worse now that she got changed to universal because you have to balance it out. But I don't think that's ever been the problem with Hero. It's just her Ирээд map хоёр авчиж. Наас тэгээд Амарчсан өөртөө л трөөлөхгүй л байна. Тэрийг бол мэдчихэв. Яг on the game нь бас тэр Underlord дээр нараад эндүүлээд штэ. За Сэлэрий Assassinate орж ирж байгаа юм Сэлэрий энэ damage идэсгүй баха. Durachio мод доор л хэцүү дээ л амар ганцаараа болцоо идэнэ. Sirig Chain сум комбо явна. Дээр ер нь бол гейминг хожих нь хамаагүй амархан харагдчих. Spirit-ээс л.
Spirit үнэхээр амар дийдээд амар их шаагадаад явчихдаг юм бол. Геймингээс ганц Underlord-оос юу орж ирээл. Crimson Guard орж ирээл. Pipe бол хэрэггүй. Crimson Guard аваа шууд араас нь make авахад л. Дураач Collapse-ыг шууд ревчүүлэхэд ер нь л үхээд өгнө. Энэ дүр зураг бол бараг линк автан л харагдана. Линк автсан ч бараг тэгээ бараг аалаад иж болно. Тэгэнгүүтээ снайпер дээр бол line-ыг catch гэж юм байгаа. Ой дураач дээр killing Collapse амиа тушаасаа. За баг ёолоо маягийн үед л явсан. 2 удаа мангар гэрээд орж ирээ хүчлээдээ Collapse. Одоо яг энэ дээр яг битлэх юм бол дивүүлүүл орт намангууд ажгүй юм байна дөө гейм нь лөө. Би ч жинхэнэсээ тоглож байсан ч гэсэндээ тэгээд яг ямар иймэрхүү пикийгээд хожиждаг хүмүүс юм уу? Diffuse sniper дээр нэгэл diffuse-ийг хайтмаар аваад байгаа да. Атаас авна гэж байна. Хин атаас шивчихсэн юм. Мерана. Тийм Мерана. Сонтоход илүү амраалсан. За снайпер дээр rotation орж ирээд. BLX дээр Ларлын типийг зогсоох боломжгүй учраас Queen шууд take-ээсээ хазаад гүцээсэн. Эйгүүт гэж байна Ларл. Дортын бол нэг дээр яваад байгаа. Damage 18 damage нэмдэг байсан авсан. Өрдгөн гараад ирсэн. Тэгээд яг өндөө live stealer дээрсэн дээр авчаар ороод ирэх юм бол тэр чинь хүн хөөч сохох хэвээр атар тэгээд. Оо яатар гэрдэж наарч Доор хэлбэрхэн амсч байгаа Limpel Finger-ийг Tofu Mirana гүзээсэн. Queen за support member-ыг бол кэшилчнаа. Мирагийн вэсэл авах гэж харагдж байна. Haskell эсрэг вэсэл. За Underlord-ийн эсрэг ч гэсэн вэсэл гоё л доо. Ятра буцаад дээрээ буугаад ирсэн. String team баатрыг бол цогцдаг баатар да арайлээс item гүйсэн ч гэсэн. Max L дээр даймаждаг. Оо, армлет авцсан юм шүү дээ. Армлет бол бүр зогчно. But is there any other support that does it and looks as stylish as Lion with the finger gun? Wait, Lion looks stylish? This hero's badass hero, man. Look at him. Look at his face. По хараад байгаа. MPX байгаа. Яа, Collapse-аас мэдээдсэн юм байна. Мера орсон 2 оттой Sini Chan Blast Off. Лаар өөрийгөө адил орсон. TP байхгүй мэн лаар. За гэхдээ Spirit-ийн 4 баатар нэмэгдээд ирсэн. Бэл 3 баатартай Лаарлыг үзсэн. Хаалга нэгээд Ace бууж ирсэн боловч буцаад хаалгаа кастлаад эхэллээ. Ялахгүй л гэж үтсэн болтой. Одоо буцаа кастлж байгаас тэрэг. Харин тий. Ууя ялаад байгаа юм уу? Би наалт. Өө нэрээ ихгүй юм уу? Ширсэн. Эмпэтс. За гэцээ яатараа TP байхгүй. Эмэдэг бол Queen-ийг алхахтай ашигласан. TP хүрээд ирлээ. Дэс бол гараа явчих юм шиг байна. Lion X го хүмүүс бид намайг уурдан. X хүн даагэргөө. Lion Impel-ийг дарж ихээр дарж хийснээс илүү газар дарж хийвэл илүү хол явдаг шүү дээ. Тэгдэг. Баатар дээр нь дарж ихэс илүү газар дарж ивэл илүү хол явдаг. Юу Tofu. Батгштэй тоглож байсан чинь Батгштэй тоглож чинь Бат шиг нөгөө юу гэдэг Lion байдаг хөөх. Тэгсэн чинь манай найз нөгөө Lion яг нэг Impel-ээ яг Бат шиг яг нөгөө дээр нь дарж их гээд нэг амжихгүй нэг хүнийг явуулчихдаг хөөх. Амьд явуулчихдаг. Тэгсэн чинь манай найз наа чи
наан дарчгаар илүү хол явдсан штэ гэж хэлсэн чинь бат шиг уурандаа. Тэр өдөржингөө лайн аваа зүгээр газар дараал яваад байдаг. Тэр гейм дээр зүгээр баахан газар спамчсан. Дарийнхаа гейм дээр баахан лайн дэрснаа. Импилэ газар дараал яваад байдаг. Ерөөсөө дээр нь дарахгүй. Тэ зөрүүлээдсэн. Яг зөрүүлээгүй зүгээр нэг. За тоофу гоё болчихжээ. Ирли даагар оруулаад ирсэн. Инфестигээ гаргасан орлого яатраа дахиад рүүтэнд баригдсан. Шатаад өгчих юм болоо өгчих юм байна. Хоёр DPS damage-с л хэцүүлтэй тоглох их. Pushes Lion up to this early blink dagger and suddenly he's a lot more viable. Тэр хооронд чаг ингэж унгаасан юм байна. Тофу дахиад барилгаан дээр за хаалга байгаа юм байна. Андерлортой яаж тоглох вэ? Сайн мэдж байгаа гейминг. That part is, I mean, that was one of those like Shadow Shaman plus IO lineups or Lion plus IO lineups. I could see that, the instant disable combined with the extra disable you have on top of that with global relocation. That's a really nice combo. Яг сентрийн дээр нь вар зарчжээ. Coming up in 15 seconds. 2 charges online. Looking for another. It's already plus 80 damage. Вард нь бол мэдсэн спирит. Цэргийнхаа вишингээр хараад ирсэн. Also boosts you faster to level 12, which cuts down your cooldown even more. Yeah, then you're feeling really good. 90 seconds. More kills, and next thing you know, you're level 18 and throwing finger death around, finger guns to everybody. Ятор эрт мөрдгөн анслаатер энэ амар л юм байна. Гэтэ ятороо тэр нэг даагартай лайн байгаад байгаа. Тэрийг өөрөө харуулах хэрэгтэй. Тийм, тофугийн ийм эрт даагар аюул тарчлаа шүү. Дөрөв өөрийг нэг амар алдсан байл да. Ладынхаа төрстийг ашиглаж харж байгаа. Яг Max Ranger-ны бэлдсэн байлаа шүү дээ. This is a hero for refined gentlemen, for cultured Dota players who appreciate the artistic value of simple spells. You know, an Earth Spike, a Hex. Man, they're all straightforward. They don't need explanation. I don't need to read some 1,000-word essay on what some Void Spirit interactions do relative to 8 different spell immunities and bullshit. No, you just stun a hero. Soviet era Stun a hero. Well, is Lion the exact same? No. Lion is an ICBM missile that has been upgraded with time. Centaur is a relic of the past who deserves to be left in the cobwebs in the trash. So one is a relic of the past and the other is a classic. Yeah, that's how life works. You know, people make music albums, some of them become classics, some of За them хоёроо зүгээр сайхан фармлчих байна дөө. and culture determine which is which. And in this case, me, because no one else. Ундрашаа авч болно шүү дээ. Гейминг. So I have the Хаскартай. I've got a mic. Өөрөөс гой гой мэрэгэн санаас явж болно. Лайн, даагартай лайнтайгаа. Whatever, people like watching Lion. Хаалга нэгээл. People like watching Centaur. It's that simple. Don't know me. Эйс лайн хоёр бол мэрэгэн санаа явсан. Смоклот. Some of the greatest Dota players of all time have been Lion mains. Kaka. Драч одоо нээлсэн. Тэр лайстл фармж байгаа мэдж байгаа да. Anyone outside of China? MMY. Peter Pan Dam. There's one outside. Okay. He was За тэр эйгүү байдал. Лайн хангал дээр өө. За нэмээс хайдас толчих юм байна ятараа. But Yataro's still no. Okay, never mind. He's still. Яа, рестарт хийсэн яаж хайдас толчих вэ? Yeah, all the creeps died to the firestorm. Laurel's gonna try and turn it around. They really Silence дуулаагүй. Get him. They gotta get him. Rapture-ийн зүгээр дэмэж ороо алчлаа. Land the stun now. The Rock Matos. He is Буцажгүйгээд уг нь сэргэлүүгийн инфест хийчихсэн. angle to hit an arrow. Аа. Just goes in with a star. За дурачиг юмсан зөрөөж унагсан ч гэсэн коллапс давхар бэртээд байгаа юм да. Бэртээгүй ч юм уу. За төөфөг зөхөд унгаасан. Бэрет. Лаарл чөлөөтэй тоглохоор болчихжээ. Эйсийг зөхөд гисэн. Манаг улсээс хаалга руу касж байгаа. Синчэн хаалгаар буусан ч гэсэн унчих юм да. А Queen орж ирээд харин снайперыг унгааж байгаа юм байна. Хоёр баг. Оо, ямар эрт бик би тэгээ Queen. Рашан автсан. from Ace
Level авах. Одоо ингээл агним аваад. Сая хаалга нээж Queen-ийг авчирсан юм шүү дээ. Тийм юм. Queen Russia аваад. Тийм байна. Хаанаас гараад ирчихв. Яг роо авч байгааг нэтрөө дайн дээр харсан ч гоо. Яг хаалгаар гарч ирэхдээ бас муу speed buff-тай, damage reduction-тай нийлэн бафлуулсан гараад ирдэг. Секунд. Яг ингэ садагдаад. Don't worry, brother. I'll avenge you. He gets straight on top of Laurel. He literally just steps over Ace's corpse to get through the gate. Pretty big fight for gaming, especially considering they're doing Roshan that entire time. I do not think Team Spirit expected that to be happening at all. And it'll bump up gaming's early Roshan percentage. I think Ийм утгатай дооноо. Ямар Пенер мэн гэсэн. Хэрэггүй. But Team Spirit are really looking for this team fight connection between Yatoro and Laurel. That's what they really want. For the Lifestealer and the Sniper to be hitting at the same time and helping each other out. That has just not happened yet as Gaming has consistently caught Team Spirit off guard. Part of that is the early blink Tofu picked up, just being able to find the jumps. Дилэрээ баг hurricane гаргаад ирсэн байгаа юм байна. Tofu, Stan. Sofrestone авсан. Айтнаад дүүл гаргачихандээ support авсан. Вэсэл авсан юмсан. Чаг онгаач гэж утсан. Өөртөө л унж таарч байгаа юм да. Мераны сум олсон. Меранагт өөр хөрлөлцсөн ирэхгүй юм байна. Tofu, does that push him to level 12? Almost. Just about. That would be a level 1 finger, but when you get a 4th charge this early in the game and you got Philosopher Stone running, he's living the line. Denial гадын зогсоод байгаа юм байна. Даар нийлүүшин модон нугдж байгаа л. Wisdom дэнаа явах нэ. Ингээл голоб Мирандад ганцэр авчрахт л. Мирана нөр бүүмэн асаа Мирана автын аутсан сте тэсэг. Тэ нөө тэр лэндэж илгэсэн. Амарчсан атаас атсан байна коллапс. Сирчэн дээр инфестер гарч ирээд Durachog амсцсан. BKB нэрчээсэн Durachog ирэхээс өмнө унаад авцсан. Эра вислтэй болж байгаа хэрэг. Дахиад сэргэж байна орно шүү дээ. За өөрөө Андерлордыг хараад айчиж байгаа юм байна нэраа. Deny a tower and maybe just take that tier 1. It's going to be a very efficient move from him if nobody can test. And Gaming are just smoking straight into Spirit as a result of showing that Lifestealer bottom. Blink on Quinn, by the way, he just wants to get in there and take some names straight onto Mira. Not who he's looking for. Токиогоос одоо илүү гэж үзэл авч байгаа шүү дээ. Spirit-ийн дээр бол хад тоглож байсан хүмүүс бол сайн мэдж байгаа шүү дээ. Нэгнийхээ алдаа оног. Инжер Wiper-аараа дэжгүй залуу. Durachog BKB-тэй. То шаардаа аваад зодтол юм байна л та. Бис тэгээд гараа явах гэж байгаа. Ятараа баг нэгээ дараа диптэд. Аскр яг юм л биш бол ер нь BKB-ийн дээр контрол авахгүй. Durachog BKB дараа зогсон. Хаалганаас Ace бууж ирэхээс нь чсэн. Амцгүй. Hello. Хэмбэ. Мангаяа. Хэмбэ. Дүүгээ таньгаа үлдсэн мө да таач. Та ирээч. Манга нэтгэн байна гэдэг юм шүү дээ. Та хоёрыг адилхан хоолойтой гэж улс олно. Ярих юм. Хотлаарч байгаа хаталч. Өстөр амар савууллаа хаа. Юунд вэ?
Гамин дээр. Тий. Адилхан. Геймж хүм болгоныг алж байгаа шиг байлээ. Стүн покер дээр авал За. 700 мянгыг хожоод 20 мянган ширээ зууж байгаа. Тэгээ оолиндоо зүгээр ганц гайгүй бит ганган бит нь юу вэ гэсэн чи гамин илжи дээр харагдаж байна. За нэг оолиндоо л тэгээд өнгөө татаад гарч уц муцын нэг өөртөө эрэхтэй маавь гэж одоо шаасч. Йоо 2 гейм амар комбэклэлдэг шээс тий. Харин тийм ээ. 2 гейм илээ. Нэг гейм дээр мөр яг 2 бүр татуулах хэсгүй. 2 бинээсээ километр тоглох. Йоо тэр акс 2 он. Юу ч юм бүр юу вэ? Тэр комбо 2 дахь гейм юм бол одоогүй. 2 дахь гейм дээр нь тэгээд эхний гейм ажигдахаар зарчтай мө гэснээ 2 дахь гейм бүр нялах шаагаад тахаар за. Зүгээр хойцсон гейм байсан юм өө тэр чи. Рашана аваад авчихсан. Нийлж очиад акс татуулчтай юм байна. Тэгээд читэржингээ тийрдэж нэг өнөөдөр нэг унтас хэрэг овоо гайгүй. Надаа бас покер төглөө. Хин баг мөнгө байхгүй. За бас нэр би бас. За life freak. За нэгийг нэр. Хөөе энэ Queen тэгээд хамгийн амар снайпертэй бод снайпер яалцсан юм уу шүү дээ. Яг тэр чинь би яриад байж чиний түүх яриад байж. Снайпертэй бол тунд ажиг явцсан. Чи нэг аагээд мөр нэг савуулаа байсан. Мэдгүй ямар ч бүр ялах боломжгүй юм шиг санагдсан надад. Чи хэлээд одоо амар боломжтой яриад. Би тэр хитрхи басцсан болоо. За би аагийг бол батгатнаа ч мэд ядгүй юм ингээд. Басцсан л юм байна л та тэгвэл те. Харин тийм баха. Яа снайпер ч гэхдээ ялчгүй л ер нь аскер уушаад. Драйчод энэ юу гэж. Дрочо нэрийг өглөө гэсэн. Дрочо. Street comeback юм шүү дээ. Дрочо чи ингээл нэг өгчдөг өстэй. Гэхдээ яг ингээд ийм 3 кортой үний юм уу? Яг ийм 3 physical кортой. Ачаа ороо дээр нь одоо эндээс бол нэг мэдгүй одоо Street Odds яг гоё байгаа дээр орцсон л дээр. Гамин дээр орсон хүмүүс битээ хамгаалаад орцсон л дээр. Аха. Тэгээд тэр гүйлэл эхлүүл. Энэ офлайн миранаг юу н тэгээд амар гоё гоц гойд байгаа. Зүгээр яг өсвөл рүүгээ цогтөг батруулах юм уу? Тийм. Офлайн мирана. Бид авчаад ах юм да 4 юм бэртээ. Аагийн support хийсэн. Тиймэр нь спорт руу шийдэгдэнгүүт. Мирана карасан. За бүдүүлэг байсан бол уушлаарай л гэсэн түрүүн. Пенер мэн гэсэн шигдлээ. Шигдлээ баярлаа. Жишээ соёл нийгмийн соёл. Дэнэтийн мөн шүү орж ирээд яриад та. Сайн Монгол ардаа хэрэлдээд хаа. Нэг смурф period олжсон чинь. За. Оо намаагстай чи үзэхгүй шааж байна. Ой. Чаа мэдээд байгаа мөртлөө. Таньд байгаа мөртлөө. Мэдээгүй л юм шиг үлээ. Тэгснээл сугмын яас чилээ. Шот нэг тар. Ээ чаавс. Үе бол битээд байгаа юм шүү нэсвэр чинь. Нөө сомоо. Одоо энэ араас нь орж итрийг алчвал. Ашаа арай гараагүй. Ашаа бол гейминг талдаа гарч байгаа мэн хүмүүс бүгд амьлаад ирчин. Гэтэ бацаа юм шиг лээ. Эхлээд монголоор юм ярьжсэн. Нөгөө хэдтэй наав моолоо шагаад. Наа чи монголоо зөнгөлөө гэдэг. Тэр нь миний бүр аим уур хүрсэн л дээ. Ой, strong use гэж хэм байгаа. Нөө аюу штэ аку штэ. Ямар аку вэ? Wall бантай. Wall бантай тоглож штэ наач. Монгол хүн юм уу? Гадаад. Монгол бол биш үстэй тий. Хятад. Наа чи wall бантай тоглож. Bloodseeker traditionally wants Basher to be able to challenge the Lifestone engagements, plus kind of your fourth item territory.
then this matchup can become okay, but Dorochio has fallen very far behind. Тэрээр strong гэж Монгол тоглогч юм уу? That is not good. Мөнхөд нөгөө Discord-д байгаа штэ. Ороод ирвэл чамаа горч ирдэг болох чи. Юун дээр тэгсэн. Наа, чатаар л хүмүүс асуусан. Тоглож явахт нөө. Гөө лидерборд яриа. Тэр чи өндөр ранктай юм уу? Тэ 10 мар байх уу? Наа чи Аку гэдэг нөгөө нэг юу штэ. Хятадын World Bank-д тоглож байгаа. За энэ нэг снайперыг бариад эхлэхийг илүүд үзэндээ. Геймингийн смокын задарсан. Снайпер зайгаа аваад зогссон байгаа. Ятруу урдаа орсон. Рейж дараад өөрийг нь хаацсан. Queen агнемтэй байсан. Ятруу. Фингэр одорчоо. Фингэр уг нь даймаж өгж байгаа штэ. Даач Рейжи ч уг нь орхон орж байгаа. Рейжи Magic Resist асар өндөр юм да. Queen хоошо life break-тэй гараа явсан. Аримтай тоогод яатруу орж ирэх зогсон. Яг энэ ээлээс наалдахаар тоглол хийхэр жоох хэцүү юм лээ. Гэтэ угаасаа л драфт нь тэгээд удагцсан ер нь барахааргүй юм биш үү тий. Гамингийнхыг уг нь гоё гэж хараадсан. Атропи аваад бүгднгийнхэн даймаж хасчихна. Тэгээ плат нь ямар айтем авсан юм? Плат нь айтемгүй шахуу. BKB Mailstorm. Плат агним ч бүр морпиг алт юм бэл шин. Тийм үү? Тэр Макс тэрэн дэмэжлээс гадна тэр хэл рейж нь хасна юм уу тий? Мэдхгүй ямар ч үзэхгүй шаад юм л шүү. Тэр би бол морпор тулцсан байж байгаа баг агним тэний 4 айтемтэй платад зодолтой бараагүй шүү дээ. Тэнд амар нэг юу сонь санагч байгаа юу? Йоо. Нэг лайон харахаар. Яагаад? Нөгөө нэг хордын багууд шигдэг гэсэн. Тийм. Хоч болгоод л ёо дараа нөгөөд бүр нэг аптекстэй шиг зүгээр харахуу марахуугаа саа мөг хекс шорч иш бүрээд. Энэ яагаад та нар байгаа надад харагдахгүй. Тийм үү? Харагдахгүй юм уу? Тий. Бас лок моктой ш. Харин болох шаардлага орж ирсэн. Би яг хүн байж өгч болдгоо юм уу тий нэ тий. Надад харагдуулдаг боллоо ч аашдах уу. Би бас ингэж шууд нэтгэж шууд орж болтой. Байж надад Discord дээр өгсөн. За ингэж л. Ой снайпер хаскер яасан гинэ. Снайпер нь хаскер нь барах үндэсгүй л гэж яриад байж таа. Энэ дээр харин Queen гараад ирсэн. Queen гэхдээ дайжгүй явсан. Юм яриад энэ да. Дайжгүй явсан гэж яг ихний хайдан левел дайжгүй ласт хийж байгаа л jungle руу ороод гараад ирэх шиг боллоо шүү дээ. Угаасаа jungle орох хэрэгтэй юм билээ. Угаасаа хаскер тэгээд 4-5 хүрэл jungle орохоос сонголтгүй үстэй. Өөр байшгүй үстэй. Тэгээд 4-5 хүрээд jungle ороод яг үндэ баг снайперээс 500 мянган нэтээр дутуу очсон. Тэгтээ снайпер бүр байлаар бууцрээр. Одоо ятаргийн агним бүр амар ажиллаж уусах юм бэ тий. Дотор нь орцгоод амар дисармдаг үстэй чинь тий. Тийм ээ агним бол гоё сонголт. Тэгээд зөвхөн үстэй. Гэхдээ яг зур цаг очих нь тий хаскер дотроо ороод. Тий хаскерны багийн BKB-ийн дуустал байж нэ сте 6 секунд бол. Тэр хугацаанд нь битүүдээс харамч нэ сте. Тэгээ нэг travel авны зүг. Баа яг хөө тэгэл travel-ыг нэмт initiative шавчвал. Хаскер travel дагуу юм бэлээ. Өөрөө тэгээ жоохон агним аваад агним авахар наад платн суудсан болохоор жоох тийм ч үгүй. Халбар чи анда хаскер ч нэстэй. Will of travel л шахахгүй юм. Халбарт аваад AC-мэс аваад тэгэл зодчих. Тэгэл хөрөкө аваад дэлдэссэн жоохон цагаа өрөөл. Дээрээ шаарчлаа. За байж энэ дуусаагүй шүү дээ.
Хүмүүс ч ямар Ямар тэмцээн дээр үлээ бста би юу авцсан байлаа? Би void speed авцсан байлаа уу? Ember авцсан байлаа. Хагу би speed байсан шүү дээ. Тэгсэн чи Hasker авчтай юм бста. тэгээд юу болсон юм? Хангороо. Би юу авцсан? Би угаасаа тэгэл speed зөө ангилж авахгүй цаа. Тэгээд дөрүлээ стелстэй smoke дараа дээш гүйж байгаа заяа. Тэгээд энд очиж фейк яамаа. Тэгээд нэрээсэл дотроо мобистайл гэж бодож байгаа юм чаа. Өөр юу үттэй. Юу Duster Hasker ордерсэн юм. Бач инээжгээ Hasker шүү дээ. Тэгэхээр Ятор яг нэмэл хараа их л мундаг ажил хамшиглаад байна да. Бладийн дотор орсон ч гэсэнтэй Миний харж байгаагаар л одоо л амбол хожих ямарч боломжгүй л харагдчих дээ. Өдөр нэг Ember ч нэг Hasker-ыг заримдаа гинт алж малах нөхцөл үүдэн шүү дээ. Тэгээ одоо нөгөө бүгд мэддэг болцсон. Hasker Masker нэгээ яаж хуучин бол хүмүүс 2 3 толгой шаашдаг. Одоо л тэр ямар ч миллиметр тэгэл Hasker нөөрөө гутлаа аваад энэ хин орж ирчээ яриад байгаа юм. Сүүд скрэт орж ирсэн шүү. Өөрийгөө танилцал та хүмүүс асуугаад байна. би яаж мэдхий. Та өөр хэлдэг BKB хэлдэг байгаа юм. What the fuck? Үгүй нэр юм уу? Тэр зохиол инфестийн дайваж ороод онцлаа. Наач Armor ямар ч armor болох юм шүү. Тайтлоос ECT Мира бүр 4 Ember шаацсан юм те. Ember-ийн Hasker-ыг ингүүт нь Ember шот спорт руу шидэд снайпер ороод ирсэн. дээр снайпер Last pick дээр. Last дээр бүр элээс орж ирсэн. Last дээр элээс орж ирсэн. Шууд 3 дээр Hasker тартсан. Хөөе, Silver чирээр зэрэг зөгчлөө. Тэглээ. За өөр дээр нь ороод ирсэн. Тэгтээ Queen хадбэрдгүй өөр дийлэхгүй. Санаа шива сонголт хийж байгаа юм. Sniper чинь dagger хэлбэр тавьж иж. Тий, бас өөр элесийн зохиолтыг хаах хэрэгтэй байсан ч. Яаж ч тэгвэл ээлээс орж ирээд угаасаа л Hasker нь гейм бол амар хэцүү болсон юм биш те. Тэгээд ээлээс харчаад Hasker дарчих юм болоо гэж байна. Илээс давга авсан. Тофогийн болон гоё тоглолтод орж ирсэн тэгээд барахаачлаа та. Яг нэг өчигдрийн зур зур. Хожихыг хүсвэл хизээж хожно. Өчигдөр тэгтээ юу? Бүр бузрын комбэктэй камерд болов. Харин тийм ээ. Уг нь тэрийг мэдрээд орсон. Гейминг бүр 2 гейм амар илүү байсан шүү дээ. Харин тийм геймэн дээр зүгээр яг нэг хожно гээл ооц нүсгт орсоол тэгэл өнөөдөр амьдралаа өрчсөн юм. Өчигдөр нэг бити хамгаалцдаг хүнд харин гайгүй өдрөөсөн да. Юу Агийн юуг шаалгацсан гэсэн бэ? Снайпер шаалгацсан гэсэн үү? Hasker шаалгацсан гэнэ үү? Hasker авчаад снайперт. Ой. Энэ нөгөө хэрүүлсэн үнэ чи тэгээд хайгаад пост тавьсан юм уу тэ нэ тий. Гэхдээ адилхан Монгол хүн байж ш тэгж нэг олон юм хуцах шаардлага байхгүй. Анда Монголоид гэдэг чинь Монгол хүн гэсэн үг биш шүү дээ анда. Монголоид гэдэг чинь энэ Монгол улсын ямар ч юм гэлээ өсө монголчууд баг ийм ухаан л юм яриадсан. Монголоид гэдэг чинь өвчтөй мэдрэл гөлөг мөлөг гэсэн. Тиймэрхүү утгатай үстэй. Монголоид чинь Down syndrome өстэй. Тийм Down тий. Монголоид гэдэг чинь өвчтөй тал руу явдаг. Тэрийн хүмүүс ихэнх нь Монголыг муулаад байна гэж л ойлгоод байт юм шиг л. Тийм тэгээд Европ ч ордог байв шууд тэгэл хэлтэй. Тэгээд тэр чинь бас муухай штэ бистэй. Мууд санч нэг улстай амьдарч чиж олон юм шиг байна. Наваа муудаад иж болно л доо.
Энд би одоо яалтаж л. Тэгсэн бистэ ч Би чи хинт модос гэлээ анда. Мэдхгүй нэг animal trainer ч юм уу. Ранк мяхтай байна. Сургашаа. Би яаж яхад нэг хөлөг шууд carry-га алдснаа мид дарахаар нь шууд double mid явцсан байхгүй. Тэгээ Монголд л хуурж яснаа. Тэсэн чинь л. Эхлээ монголоор юм бичсэн те би бичсэн чинь тэгээд наа мут хийсэн өөрөө юм бичээлсэн юм шиг хэлчихдэг шүү. Чи бистэ одоо double mid явах хөвлөч юмсан. Мань хөвлөнтэйгээ эвлэрсэн шүү дээ. 7 оны өмнө 10 оны өмнө хонгорхотод таарсан чинь би офлайн явах гэжсэн чинь манай нэг дэстэй хонгорхотод хэрэлдээд байгаа байхгүй. Тэгсэн чинь би тэгээ би спорт явчихгаа спорт яваа гэсэн чинь 2 тавранд хэрэлдснээ шууд эндийн тулаа шаачтай. Скрин геймээс орж ирсэн юм уу те? Гүрүүнсэн ч яах вэ? Наа чи тэгээд айжаас игээд мид авсан батраар офлайн явсан. Тэгсэн тэгээд яах вэ? Тэгээ яг нэг нь жанглчаар чинь тэгээд хонгороо чинь тэгээд дээр хоёр өхөл боод өгч юм чи. Тэгэл зайлсхэл ус бүгд бууж өгч юм чи. Нөгөөт нь тэгсэн голдоо сагч хөлдөг шин. Чи хэр тогтмол тоглож байна скринаас. Би төв гэртээ байхдаа өдөр болгон тоглож исэн. Тэгсэн чи одоо нөгөө өөр газар ирсэн. Хөдөг гэх юм уу? Тийм болохоор нөгөө ноутбук авчираагүй зөвхөн нөгөө солих хувцас аваад ирсэн байгаа болохоор тоглоог өнөө 4-5 онцол явчихна. Тэгээ хизээ боцтой. Надад ажиллаж. Ажил дуусны дараа буцсан да. Тэгэл ажиллаад. Яаж бодлоод байна. Тэ 3 нургацсан. Күй дахиад яатраг хазаад бариад авсан. Тасаарцсан. Нэг нь гарахал юм байна да. Гарах юм уу? Одоо гараад ирсэн стан байгаа сте. Одоо дараагүй ч юу? Хацсан дэпигийн загсаацсан. Хаацсан штэ. Ямар ч бодомжгүй гэдэгсэн мэт амраач. Яалч юу л тэгтээ юу л юм байна л та тий. Пробог дөрөв. Лата ягны ч бүр амар удаач болсон. Лата ягны юм. Утгагүй юм байлээ. Үгүй сая зүгээр Queen зүгээр ямар ч утгагүй шүү. Лааж байгаас тээ. Snapdragon угаасаа тэр next year нь бол ямч хамаахгүй шүү дээ. Зуурлал нь л үзсэн. Хоёр хазаад Snapper-тай наалдах болоос шүү. Тэгээ тэр Snapper-тай наалдахт нь харин зөөрүүлээд баг яг нэм авсан юм шүү. Олон тэгээ наа спринт чинь бэлэн биш байл да сая. Snapper-тай наалдах юу даагар авч байгаа шүү. Трэвэлтэй тэгэхгүй бол амар ядраатай жоохон л удаад юм уу жоохон л яач. Rainbow Strikes. Ямар гейм дээр үлээ нөгөө нэг Медусагийн эсрэг снайпер тарсан чинь Медусан шууд даагар аваад снайпер руу орж ирэл алчаад ид. Сая ээлжид тэр чинь асуулт гейм юм тий. Гейминг нь өөрсдөө. Ойна селлери чинь бүр every game яг энчээ аваад бүр зураадах юм бүр. Тэгснэ эднэр Бэтбүмийн эсрэг энчээ бандаад мангартаадсан. Сэвийн чагаас хайгаад байгаа шүү дээ. Тэгснэ нэг өгснөө бүр алуусан шүү. Дураач шууд лейндээ 3 үхэл эхэлдэг шүү. Тэгвэл өөртөө авч болдгоо юм хата авсан. Уг нь first pick нь бэсэн. Тэгсэн чинь л зүгээр бандаа л. 2 гейм шууд бандж агаад 3 дахь дээр нь Битбүүм нэг first pick дээсэн чинь энчээ бандаг байсан чинь шууд аваад тэгэл энчээгээр баг ганцаараа сэргээ очсон шүү. Ой би нэг Underlord дээр баш авцсан байсан байхгүй юу? Би бишээ нэг ранк тоглолцсон нөхөр би тэнийг пистаа гэд таахгүй байсан айл. Юу яг амар дид гэд нэг үгээр орлуулчихгүй. Тийш нэ мартчих. Sorry guys. Тэгсэн чинь яг амар хэрэгтэй момент дээр энэ наа зогсоохгүй гэж нөгөө бодол өгдөн штэ. Тэгэж калькулейт хийсэн биш зүгээр яг хаг зогсоож илээ. Лээтэй. За юу болчих вэ хонгороо? Аль нь нойчих нь бат болчих вэ? Аль нь чижихгүй байх.
Нөөжрийг баталахгүй таг шиг байсан. Буцаад эргэчих шиг боллоо да. За гэхдээ 10,000-аад Хэлсэн гараа илүү байж байгаа. Эрэлцэн гарыг олсоо. Яа энэ күүнээр амар үлдсэн бэ. Гэхдээ халбэрдгүй LFT пост 4 5 7k MMR гэдэг интро метро тавьсан. Цаан байна л та. Наа болоо хийчихээ гол. За коллапс BKB аваад ялах юм биш үү дээ. Гоё өөрсдөө эхлүүл. Марана дээр. Марана өөрөө линкэнтэй ястэй тий. Rapture дуулчвал тэгэл яг баатар биш өстэй. Линкэн бол байгаа юм байна. Мата гэх нэртэй. Тэгээд байн Наа болоо хийж байдаг стегээс. Би нөө Facebook лан тэгээд. Ой, хонгороо шамаа покер клубын стример хийх үг нэ. Хий л та. Хий. Тэгээд асууж хаал гэсэн. энэ бүлүүд яг За хийн гэж биш. бараг ганц текст стандарт байна. Хэрэг болуудыг бүр арай л дэнд үзэхөд хэлээ те. Гогоос авсан хитэн ямар ч цэстаа залгаа. Лаадгаад энэ өөрөө зөөлөрчдөг баатар л да. Агним ажиллахгүй юу? Зөөлөрчдөг баатар. Тэгээд Ирсэн. Тофбугийн харин ууг нь 10 хэд дээр илээ шууд агаар авсан мэт тий. Дайластай арморыг нь хоёроос нь. За хонгороо фейс руу бичиг нэ. Facebook YouTube коммент дээр өгчихгүй юу? YouTube коммент. YouTube дээр хичээд байна. За ингээ аль биесны яса. Покер болсоо. за ант баяцсан. Бусаар Facebook.com покертаад гэж байсан. дээ. Tofu Унаад ихсэн гэдэг байбак байгаа. Rapture Эвэр дээр Rapture хийж байгаа юм байна. Бичсэн шүү. Зүг Доор байж линкийг тавьсан шүү. Ээ. Тэр яг доолдог. Яатраг унгацсан Durachio BKB дараад лаар дээр наалтсан юм байна. Лаар TP out хийж байгаа. Тэрнэр зогсоолт байсангүй. Тэкэс бас нэрээр тавьжээ. За зэрч Ямар ч та бас лиг Кэчин тэгэл ерөөсөө нэг рүүтлж байгаа сумдууж азаа үзэх юм тий. Тэндээс нь ганц форст бол. Thank you spirit. Thank you spirit гэж комент анаас. Яс spirit хожсон юм уу? Юу гүүстэй. Чи хожигдоод байгаа юм шүү. Хожигдоод байгаа болохоор нас thank you даа юм шүү. Энэ ерөөсөө кэчин байхгүй гадна хаашаа тийц дотроо лайф стилэр нь орж байгаа төсөрж ярих хэвээр маа. Манай хүн бас арай гэрээдээ тоглолчлоо. Шууд айдлаас аваад. Яг нэг зөвхөлөөрийг Глэп нэр сум. За урд нь хүнийхээ сумыг болгочихсон суугаараа байна. суугаараа. Bodyguarding and making sure that everybody gets out. Ace sits on the front lines. Butterfly soon for Durachio, almost level 25 as well. Team Spirit missed their mark. They had a huge Дараа чи Russia гарах төхөөд байгаа юм байна. Гэхдээ GG Dota-г бол үнэхээр гоё тоглоод байгаа юм шиг надад санагдаад байгаа шүү. EJ юу? Харин EJ битфүм өчигдөр бүр жинхэнэ ирчээд байгаа шүү. Гейминг GG юм уу? Гэтэ EJ-ийн тоглолтыг үзсэн үү өчигдөр? Үс ямжаагүй юм бол алаа боллээ. Яг л бүр амар тоглоом болсон шүү дээ. Өөр тим Dota хизээш үзсэн. 3 тоглолт 40 нэмэх минут. Би хийж байгаа бүх юм баг л хоёр талаас ямар ч алдаагүй шахаа харагдаж байна. Амар үлээ. EJ. Гейм харин бүр амар байж байгаа.
Энэ Dreamleague дээр жоох муу харагдаад нүгөө. Ой. Тэгж Яач бодож вэ? байна. Жохон тэр тал дээр бас суул байгаа даа. Үе Колобс барыг хөгөө зорж ялах гэдэг юм уу? Ятар ойгүй байдалд орцсон. Тэсэд байна. Дураачаг өөрийн цохол дураас хойл арал дээр Queen ороод. Йоо, ичээ яа зөхөөд байгаа юм бэ? Мааныг болчиход. жоохон хөтлөө. Натаа ирэлцээр. За хөглөө таар штэ. Гэдэг чамаа гэдэг мэдээг юм уу? Би таныг яаж мэдхий? Наад акны чи өмнөх эзэнтэй муудсан зуудсан энэ гэл. Цол. За уучлалцгаа. Бидэг бол уучлалцаа штэ. Үгүй би микер яриад өгч. Ой нэрээ ингэ тожигч чоо. Окей. Яаж мэдээ. Spirit одоо роо авч байна. Чи яг 2 амар дайдалс орсон байх шүү. Spirit тожигчоос тий. Тийм үү? Комо. Юу болчих? Spirit Russia гарч марж мэрэд нүү. Үгүй 17 коннекторт. Яа, Spirit дээр орсоолч бас 15 зээсэн бах та. Бодод чи тэр 15 ватт дээр зүгээр тавьсан мөнгө л алдах байсан. Spirit дээр тавиад. Тийм, одоо яг ингээд юу вэ бүгдийг алдсан юм. Чи яаж бас хаана яваад. Гэхдээ энэ гэхдээ одоо ингээд өчтөрийн гэхдээ тэр бол арай л амар байсан. LGD. Одоо энэ Abyssal Blade ингээд Crimson Guard авчиж байгаа шүү дээ. Энэ одоо яг damage block нь л стаклахгүй шүү дээ. Яг 2 Vanguard-ийнх нь Abyssal Crimson Guard стаклахгүй дээ. Тэр юм мэдхгүй. 2 Vanguard орсон. Энэ зүгээр л андаа байна. Бол тийм юм мэдхгүй. Яа, энэ чаач тэгтээ бас лэт ингээл шүү. Тэр хаскрав айлыг бустав ин чад зодуулж өгöd гэсэн. Carry-г нь алсан мөртлөө. Үгүй сая бол энэ дээр гейм яатсан шүү дээ бас. Яаторог ин чаа бүтэн манаагаар зөвхөн алдсан ба шүү дээ. Тэг наач амар. Энд ч бол ямар ч чадахгүй бэл. Мэрана хийцхөө явуулсан мэт. Лаар даагэр авчаа штий. Баригдаад тах амар сонив. Шева дарж орж ирээд батны баригдaltaй. Танд та хоёрт нэг яриадсан штий. 160 байснаа оройн дотор 100 руу орцсон байна гээд. За. Тий. За. 45 левелтэй. Тэр чинь нөгөө Кордагагаар юм байл шүү дээ. Нэгнийх нь эсэм. Корданы бүс. Смурф байсан. Тий. Монгол юм уу? Шээ, Глидийн Кордан. Юу бүр тэрэнд яг 3 гейм 3 мэд яа 3 савуулаа. Тэгсэн мөртлөө очдөг шээс. Хоёр дээр нь контрол жав савуулж байдаг шээ. Last 8 метрэ бардгуунаас. Нэг гейм нэг хишгэ байсан тулдаад л нэг рүүн мөн шахаад гол дэрж алж марлаа. Тэгээд нөгөө. За хаагур тойрч шүү коллапс. Enchantress-ыг харсан. Амар тайсан даа. За энэ ч авхул ингээд. Чагасаад эхэлж байгаа юм байна. Тэр хатаа байхгүй Enchantress. Яатраа зохиолоод онц яатраа. Йоо. Одоо на бүлүүдэд зохиж алаач тгүү ганц change хийж. Буруу биш. Нөгөө бүлүүд л байгаа. Угаас агним нь утахгүй юм байлээ энэ ордоо. Эйцэр гарч ирнэ. Тийм боос лаар. Тэр удаашуудыг шийлдэн. За өөр тэр Queen ороод наадчихлаа. Sniper унуул dieback болно. Sniper dieback болсон. Тийм бүлүүд болсон. Аалга тавиад яг драшог болгоод ирсэн. Жиж ирсэн. Ингээд хастер бас нөгөө хаалгаар нь ороод ирнэ сте. Жижи. Гэ. Гэтэ би энэ хоёрыг бол мэдчихсэн заяа. Ер нь бол. Тэгээ сая драфтыг хараад эвгүүл санагдлаа. Энэ хоёрын нөө тоглолтуудын түүх өгөөцтэй. За. Хоорондоо таарахтаа эзэж 3 гейм гарч байгаа юм байлээ. Spirit 2-0-ээс л гамаа 2-0. Тэгээ эхний гейм авахт нь нөгөөс 2 дахь гейм тэгээ тэр баг нь авах юм байна л гэж бодож байсан. Та одоо тэр нөө Hawkас түүхийг хардаа. Дандаа Hawkas түүх харж боллоо. Доор нь гарч ирдэг хэтэ. 5 удаа таарсан байна зөө.
Тэг 3-д нь гавь очичлаа ингээд. Сүүлийн 3 таралтанда 2-0-оор. Өмнө 2-0-оор 2 удаа очиж. Тийм шүү дээ. Би бас нэг заримдаа бас нэг иймэрхүү юм бас судалнаа. Тэгээд энэ дэр чиг сувганд хэрэглэсэн. Иймэрхүү юм судалж бас нэг тавина. Неон тэгтээ Polaris-ыг 2-0 болчихлоо шүү дээ. Харин тэгтээ өнөөдөр Neon 2 наалцсан байна. Чи наваад тэгтээ антред хийсэн шүү дээ. Энэ зайлаа 2 удаа геймэн хожин гэсэн 2 өндөр нь тавганд ажиллаа гэсэн. Дөрөвтөн гейминг хийсэн шүү. Энэ ороод дөрөвтөн гейминг хийж байгаа юм л да. Тэр ямар амаах вэ? Юутэйсэн баахан 2-0 юм байна хоорондоо. Энэ хоёр тоглолтод наашсан болов 78 банд 2. 8:30-аас гэх юм болоо. Ууг нь guys юм дутаа. Guys цагдаагийн ерөнхий газар гэд постолж байгаа байхгүй юу? Тэгсэн чинь e-спортыг хөгжиж одоо дэмжүүлэхэд бол Сүхбаатарын аймгийн цагдаагийн газрын нэрмжит Dota 2-ын тэмцээн ингээд эхлэхэд бэлэн боллоо. Гинэ 22 баг бүртгүүлсэн. Гинэ цагдаагийн ерөнхий газраас 5 баг, нийслэлийн цагдаагаас 7 баг, орон нутгийн цагдаагаас 10 баг. Цагдаа нар хоорондоо тоглох юм. Наач манай найзын баг ер нь хамгийн чангаар бах та. Орж байгаа юм уу те? Орхол байлгүй те. Тэднээс чинь дүүргийнх гэж явах ба. Аль дүүрчлээ. Яа, Max Ranger нь. Тэр тэгээ яг үндэ рейжээ дарсан ч өгч яана сте. Тооны билдтэй яа гэм байл штэ те. Өөр дээр дарах биш. Тэг газар хийгүүд арай хоол рейнжтэй юм чинь те. Тий. Тэрэн дарахгүй нэг жоохон ан газар явах цаашаага. Уцаад маа нөгөө ахаач ч юу. Покри яг гэдэг. Газар ихээр уртринчтэй өөр төр дахаар өөр. Тэгтээ ер нь жоохон. Тий, кастинг чинь жоохон наана голдог байхгүй. Тэнгүүт Тэгээ баха. Юу? Ингэдэг байхгүй нөгөө Монгол покер хэцүү юм бэлээ. Cast гэдэг дээ шүү дээ нөгөө target cast гэдэг зүгээр наад лямчин одоо газрын импилтэд зүгээр яг өөрийнхөө байгаа рейнжнээс импилтж байгаа байхгүй юу? Харин дарж импилтэхээр өөрийнхөө позишнийхоо яг нөгөө баатрахтайгаа яг тэрийгэ тааруулах гад нэг бол урагшаа алгаад нэг бол хоошоо алгаад тэгээд ер нь яг тулж ирээд хийж байгаа нь ойрхон санагдаад байна. Тэрнээс үл яг импил нэг адилхан л байна. Яг бүр уртаага. Яг тэрүүр практик дарангууд хамаагүй хол явд юм аа нан дарангууд. Өөрөө 200 рейнж хол явах хэвээр. Нүдэн баримжаагаар бол 200 харагдав. За. Ой, би тэр бүр амар амааруулах гэж. Стримийг харуулчих. Тэгээд надад чинь демо дээ. Датагаар болоод. Харин тийм ээ, мега сая бол драфтыг харж гад орсон бол юу лээ да. Тэгээд тавхын шинэ багаар юу болоог өлөө. Арай л болоог. Энэ одоо хизээ яах юм? Групп нэглэх юм. Групп плей-офф. За энэ ч одоо цагаараа бол 8:30-аас ихтэй тоглолт. Наач цагидж байна. 7-3. 2-0 доод эрт тусчлаа да ихний матч. Тэж одоо Астрал гэхээр Азийн нэг оронд байгаа гэсэн үг. Дэлхийн аврам авгийн эрхээ Азиас буудаасан тад идэм билээ. Астрал тусдаа тэв штэ. Үгүй ээ. Тэгээд тусдаа тэв тэгэнгүүтээ цаг үгүй юу мууч Азиас ороод ирсэн мэт. Тэ ойр болохоор тийчихгүй. Би доод тоглохоор бол Аз дээр тоглож лоо шүү. Австрал дээр тоглохоор Австрал дээр доод тоглолтог бас байдаг юм лээ. Австрал бараг л Аз орон шиг болох гэдэг шүү дээ сүүлийн үед. Баг мөнгөөр. Ямар баг гэдэг л нэг баг байдаг үстэй. Нэг баг байгаад байдаг үстэй. Австралийн нөгөө нэг юм уу доо дипс гэж шаач. Нөгөө нэг
Юу гэдэглээ? It was very much like you have to play with this Mirana and just Оо, тэр чи юу гэдэглээ? Fuck. Юу нэ Dota-гийн тоглолтод орж ирдээ юм. Энэ зүгээр Австрал додож чинь дандаа өөр багт идэв шүү дээ дандаа. Австрал баг байл. Нэг гүнсгүй. Юу лээ? Зүгээр яах вэ нэг юу? ISF нэг улсын нэг шалгуултанд ороод гараад. Бүүнз гэдэг үстэй. Тэд нар тэгэл Аз дээр тоглолт байх л та. Бүүнз гэдэг нэг Үгүй. Угаасаа би нөгөө Австрал сервер нь хайгаад 30 минут байсан. Тэгээ нэг олддог байхгүй юу? Тэгээд би та нарын MR хиттэй байна. Ингээд та нарын тоо ингээд Австралаар одоо ингээд яаж тоогоо мэдэх шаардлагатай байна гэтрийг асуусан чинь бүгд Азийн тоо гэдгсэн шүү дээ. Тэгээ шүү дээ. Азтай л амар шүү. За Азийн тоо л болтой. Гэтэ яг Австрал дээр тоглолтог нэг 10 хүн байхад бол бүүслэхэд бол амархал. Яс шүү. Скрин хийлээ шүү. Хардаа. За. Тэгээ нөгөө үтэг анда таахын болчих шүү дээ. Тэг кастрын чинь яалчгүй амар байгаа сте гэж. За. За газрын эндээс ингээ хангалттай хүрчин. Тэстэ өснөөч нэг 100 range мэж орог урцаад идэх хаа газар их. Одоо би бүр баг инээвээс баг ончонд дөө. Арайч хүн байна. Одоо дарч. Тэр хэр урагшаа. Одоо дарангууд урагшаага бүр нилээ алах. Тэгээд таан дахиад гарч ирж байгаа бас тээ. Гүг даш тэг дарж ихэр голж. Тэр даасан холоо хийх гэсэн. Үгүй урагшлаад идэх л та. Дээр нь гарч дарж хийсэн гэсэн холоос хийсэн ч гэсэндээ рейнж нэг адилхан байх хэвээр. Үй би тоогт гоё маруулгүй. Энийг харсан уу? Скринэти. Энийг харсан уу? Хонгороо наатаж мэдгүй. Одоо энэ ингээд хажууд нь дахиад зүгээр ингэ яаж байгаа. Одоо харж байсан. Яг энд нь дарна. Яасан гинэ? Харсан уу? Одоо харж хажууд нь каслж байгаа сте. Яг бистэ тэр модын цаанаа модын онцлоо. Бас каст нурцтай юм. Үгүй одоо харж заяа. Ингээд энэ шигээ гэж заяа. Яг энэ дээрээ дараад хажууд тишээ алхана. Одоо энэ мод руу авах гэж байгаа заяа. Алхах юм биш дээ. Тийм одоо энэ мод руу хийх гэж байгаа заяа. Тэнгүүтээ энэ каслангуудаа алхах чинь. Нэг мод доошлоо шээс. Миний хэлээд зүйл бол ийм баггүй. Рейнж нь чи болохоор кастрын чинь өөр юм мөртлөө яг импилийнх нь рейнж адилхан гэж яриад байгаа юм байна шүү дээ тийм. Тэгээд нөгөө хүмүүс чинь нөгөө таргет кастн дээрээ тавьчихаараа заавал гэдэг байхгүй. Дарж импилт гэдэг байхгүй. Тэгэхээр урагшаага алхаж таарна тийм. Импилт чи нөгөө алж гад идэг. Тэгээд ер нь жоохон алж урагшаага алхаад идэг. Тэрнээс рейнж нь яг адилхан байх хэрэгтэй. Яг бата доорол бата бодох юм бол урагшаага нэг алхаж байгаа л хийсэн дээр нь дараад. Энэ би ч яг амар нэрийн мэдрэмжтэй. Наа чи юм баггүй юу? Алхаж байгаа батрыг дарж импилт юм бол орон заяа. За. Бат орон заяа. Алхаж байгаа батрыг хойноос нөөрэ алхаж байхдаа газар игээд орноо гэдэг хийхэд ер нь бол орохгүй. Яг адилхан мөс битээ дотор би бинээсээ хөөгөөж байгаа. Гэхдээ энэ чинь юу гэстэй наач мачс хамаахгүй. Ерөөсөл ганц сетап тэгэл өөртөө яж чад сетап байхад л удаа гэж. Энийг одоо амар хурдан болсон биз дээ. Энийг одоо тэгээ газар дарлаа гэдээ алах хүн байгаа юм уу? Миний бичсэн комент юу н харагдсан юм уу? YouTube дээр. Чи комент бичсэн юм уу юу? Бичиж харагдаагүй юм уу? Бичээгүй л шүү дээ. Чи манийхаа PC copy-дод комент биччихээч. Үгүй хаа.
When they still Teams are playing like really well at the moment. And for us personally, За нэмэлийн this тэмцээг болж. first group Сүүлд stage was дэмэлийн more тэмцээг of үзээд a байгаа ramp шүү up. It's still a ramp up coming to Bali. Тэс угаасаа тоглоо сууж идэм байлээ шүү дээ. And we're learning a lot game by game, and there's also losses where you learn the most. Яа нэтийн Facebook тэр шүү. Replays talking about stuff, Dota heroes. Энд тэ яг нөгөө нэг одоо тэр юу гоцтэй. Нэг про төвчний тоглогч нар гоц. Нэмэлээ. Яа тэр бид тодохгүй байлээ. Тийм хүмүүстэй таарч марахаар ингээд. Зүг зүгээр байж хат ингээд яаж орж иж алаа гараа явж байгаа мэддэхгүй заа. Татас гэж алчихна юу. Мэн тэгээд нөгөө нэг тийм SSC масси одоо тийм нөгөө клач бадруудаар тоглохоор жоох юу скил өрөхгүй. Тэгээд дандаа нэг тийм нөгөө танк маг те мах уртаа орол хүмүүстэй нэг тусч өгдөг. Тиймэрхүү бадраар л тоглоод. Тэггүй л болооч. Яж нэг комдэр болохоо жоох хэцүү билээ. Комдэр гэсэн тэгээ мангар том пэд мэдэн дээр 2 3 мөрөөр бараг зэрэг тоглож яриад идэм шүү. You guys have obviously been very successful this entire year, right? It means that you have to play the full tournament. You're not out early. You don't get the extra 10 days, 5 days break before new season begins. You only get 2 days break. Maybe for something else. Бас нөгөө юу юм бэлээ. Одоо Dota-гийн setting шиг байна шүү дээ. Одоо уцмуцаа сольж байлаа шүү дээ. Тэгэхээр бас одоо тэр дээр тасч болохгүй юу юм бэ? Одоо ямарваа нэгэн одоо setting-ийг жижигхэн өөрчлөлт нүртлээ амар хэцүү бэлээ. Trying to play at the level you want to play the whole time. You for yourself in particular. Би email нэг хэсэг тоглосон шүү дээ. Намайг тоглож байгаад хамгийн сүүлд орж ирсэн Баатар нэм билээ. Нөгөө нэг Глүү гээд нэг нус шиг Баатар байсан шүү дээ. Тэр Баатар орж ирээд байсан доо. Өдөр уцсны Dota хийх харсан уу? Уцсны Dota. I can feel like it might be зүг юм уу? not necessarily too much, but like that it stacks up if there's like maybe only 1 free day in a week. And we certainly have periods where people they really want яа би ихтэй эндэл чи ямар золтой байсан? you feel fatigued and that you want some time off. Яс гинэ. Ямар золтой байсан? Because we had a way more chill approach. Тэр юм дээр нь Mythic лөө тийшээ нүдсэн орсон шүү дээ. Хөөе, меншин заяа. Email focus again and I think especially after Тэдэс тоглохгүй гэж бодож байсан. Гэтэ тоглоог л явна та. Түнгээ email тоглоо маажгаар та яах вэ? Хөөе, наа уцсны Dota гарцсан гэдэг очив. Яг нэг гэн болоо үзэл та. Зүгээр авчис mobile тэгээд байли. Юу вэ? Play Store дээр зүгээр тэгээ бич. Шатар тийм шатар шүү дээ. Үгүй авчис биш, авчис моба. Моба ч н одоо нөгөө нэг юм Dota шиг төрслөө тоглоом хэлж байгаа шүү дээ. Авчис моба. Үгүй эго. Зүгээр баатрууд нь авчисын баатрууд тэгээ хоорондоо яг Dota-гийн мапн дээр Dota тоглож байгаа байхгүй юу? Авчис моба гэд яваад хараа. Before I forget my question, I gotta on the back of like авчис моба гэдэг яг нөгөө авчис нь бол биш. In games, usually they're like specific, like oh what we didn't do X here and X here. It's kind of like game specific. Надад нь тэгээд бүр баатрууд нь шал өөр байгаа дэлээ. Би энд шүү дээ. Сайн юм шүү дээ. Яасан гэнэ? Дээр хоёрхан цол байгаа шүү дээ. Mythic-ын дээр цол байгаа мó юу шаатаа? байгаа шүү дээ. Mythic Honor, Mythic Glory хоёр цол байгаа. Тэгвэл намайг тоглож явахд бол байгаагүй. Би яг хамгийн дээд цолонд нь урчээл байсан. Амлээ. Mythic нь юу Immortal юм уу? Я Mythic нь Immortal. Одоо бол дахиад шид цол гарч байгаа гэсэн. Mythic Immortal гэдэг цол гарч. Энийг нь тоглолтог байхад яг тэд нар байгаагүй. Энийг нэг тоглолтог байхад үнэхээр хамгийн дээд нь Mythic байсан шүү. Эцэг парти тоглолт болохоор. Одоо энэ юу заяа одоо ингээд одоо тэр авчис мобайл дээр ингээд нөгөө одоо шейкер байлаа шүү дээ. Зам тавьдаг заяа. Тэгэнгүүтээ цаанаас юм агнимтай юм шиг хоёр нь угаасаа үсэрж ирдэг. Тим скил гэдэг шээс. Тэгээ дөрвөн скилтэй экого каслж ирдэг. Тэгэнгүүтээ aftershock нэг гэж AV стандгоо. Яг цогсон баатар стандж ирдэг. Тэр авчис мобонолыг Dota-гоос шал өөр л юм биш.
think he's going to be good at some point. It's also because every team plays different. Basically на үзсэн үг нээж we хамааг just have to нэтий. work on ourselves and not look at enemies too much. All right, that was an amazing answer. Thank you very much. Аригчин тагтаа асууж. And then second question Ah, on whichever, the the personal magic can have life it of your also. side. How involved does your family get with like messaging you and like talking to you and being Тэр involved in, like, өчигдөр knowing about- EG юу хоёрын дээр 3 дахь гейм дээр Magic Lane орж ирдэг байхгүй юу? Угаасаа Magic Lane-аач шүү дээ. Угаасаа Lane-аач Magic-ээс явахаас өөр ямар ч аргагүй л болсон юм билээ шүү дээ. Pretty much every Тэгсэн single чинь Aw. 2000 цус Андайны нэг лагунод алчтай. Hello, Tofu's He's doing mom. more better than I am, I think. I mean, she's But overall, Тийм агнэмтэй. they're really 2000 цус Андайны нэг лагунод ирж ирэл games. They like want to know Ойбек хийгээд ороод ирэнгууд дахиад нэг лагунод Би чдэг. өмнөх бааж if дээр I чинь win. Like they support and watch. анх яадаг байсан шүү дээ. Нөгөө нэг It's like maybe even too хүмүүс much. дандаа where, like, зоддог. I played Би дандаа all Magic day, шаадаг and then байсан it's шүү. like, let's talk some more Dota. Тэгвэл чи одоо бүр Lane-ага шаах юм шиг. But I think Тэгээ угаасаа yeah, тэгээд overall, энэ I'm угаасаа тэр quite бааж happy дээр with за that, энэ that угаасаа they're Magic Lane interested and following what угаасаа I'm doing. хожихгүй мэн гэ. Тэгээд зогтдог Lane That's so надад cute. болсон доо. All right, thank you for your answers. Өнгөтэй Lane-а тэгээ Etral авч байгаа юм заяа. Тэгээ 20 хүрсэн юмнуудаас нь тэгээд I've been really impressed with the support duo. E-билет болонгууд баг ETC Strider нь 900-аар ороод ирлээ 900 damage-ээр. Тий. Тэгвэл доктрин дээр аваагуудаа What do you guys do to тэр improve that 37-гийн chemistry and what else do you work on? тайлс аваад тэгэл буруудахгүй дэмжлэн л дээ. Амар үлээ. Like us specifically as duo or Kiyotaka-гаас нэг орж ирсэн. Угаасаа ямар ч it's утгагүй hard шүү to дээ. say. It's not like Спирэн бүгдэг үү. table tennis or something to improve our duo synergy. Надаас явж байгаа. Тэгээ Agnemаас авж байгаа. Shard нь I mean, I think баахан it's just damage like өгж we have байгаа. good connection overall. I'm not sure Agnem how нугас is it in other teams if like they just Олон Agnem дээр бол- болохоор заавал after the нөгөө game, so, like, сэтгсээ өөрчлөхөөс talking about games Dota or if someone plays a PUBG Юу just тийм watch үү? it and others can watch. Whereas we also Динаг talk өөрсдөө about тэгсээ games. тоглолт юм. So it's like Quinn for example has trouble and Мань we ер нь talk about хитэн ярианууд дандаа rotations өөрсдөө and тэгсэн тоглож. timings and how we could do that and then we just try to align whereas like we Нөгөө as нэг яг supports we have to Dota run нэг a lot. барах болохоор So нөгөө it's зарим like also баадруудын important that скилний өсгөл 8 хол we combine our heroes or do it the right way. ETG I don't know, it's гэдэг not like that үстэй. we Оо тофч Тэр нь чи одоо ярьсан үг юм. try to get our synergy up. I think it's just everyone in the team Нөгөө нэг is like equal. ээл үсэн дээр болохоор чинь тэгээ хог штэ. Everyone Хин тэгэл ээл үсэн дээр everyone ойч кибордноос гараа салгаад харж байгаа. Үгүй ээл үсэн дээр ямар юу үдий. Great to see you. Агнимынхын тэр юу? Flame clock. Аа. Financial, anything, you get food for the rest of your life, everything's sorted, you don't have to work. No Dota. Тэгүүлч What тэгээд would you spend тэр ээл рүү ямар хуруу явж Тик явах тоглоход вэ? бас fulfill yourself as a human being? бүх сэтгсээ өөрчлөн Everything's Би sorted. бипа тоглохдоо л нэ сэлдэг байсан. I've been doing quite a lot of Dota. Next unit-тэй W дээрээ тавьж байгаа л Үфэ E дээрээ тавьж байгаа л W спамдал. Choose. I would probably first want тэгээ өөрч to инок дээр travel бас a lot, сэтгсээс. get out there, see different things, probably at places where it's warm. Тэр нөгөө item бишээс юу хоёр хийдэж штэ. Өрөөр хоёроо. Yeah, sunny. Аа. Maybe I- get on a boat, sail a bit. Авдаг That тэр would нөгөө be something I would өрөөр like to дууд. try. Аа за. Tails F3 дээр байж байдаг уу? fans around. Тийм тэр хоёр үсгийг бол байг солин баатар болгон тэр. Yeah, not sure. First on vacation. Oh my god, тэрэн дээр чинь тэгээд дагаж ирэхчихгүй юу? Байга солихоор. Too much free time at some point and it can get boring. Инокрын дээр чи бас чат хэлээ өөс тэгээ 50 болоо white дээр байхад What I would want to do for the rest of my life. But cold snap нь гарч ирэхэд дэлгэц cold snap couple нөгөө years and see where чат хэлэн гарч ирээ тэгээд хөдөлгөж болохгүй буцаад нөгөө скиллүүдийг хийсэн хийгээд тэгжээ зүгээр л. Alright, Tofu, we're gonna let you go. Thank you so much for taking the time to answer all our questions. Good luck in your future series, and I hope we get to talk to you again soon. yeah, I hope so too. Thank you guys. Thank you. Bye bye. The Gaming Gladiators, of course, with a Did you know- 2-0 over Team Spirit. And with that, they get their first win in group stage number 2. Аа, They have yes. played 2 Хиний series so far. хойчлыг авсан. Both Team Ширийг Spirit гэдэг. and Gaming Ууртаа Gladiators are therefore in the same sport. Шигээ хоёр дахь хойчлон штэ. Айцыг бас очсон штэ. Take a look at the standings. And we got 2-1 or 1-2, sorry, for Гэ both кикслээ Gaming тавьчихсаа Gladiators дараа and Team Spirit. апгрейд хийж We still see PSG and Bedroom on the top. I mean, this is only day. Хожигдсныхоо дараа.
Ой нөө түрүүний ах энэ муу юм уу? Гамбайр өнөр бат гэдэг биш үү? YouTube дээр бол Bat-UlziiAK гэдэг хүмүүс. Bat-UlziiAK BZV гэдэг нэртэй хүн байсан шүү дээ. Зин тоглолт наашлах болж би гарыг дөө. Тоглолт наашлахгүй юм байна да. Яг 8:30-аас эхлэх юм байна. Тэгэхээр төр завсралаад ороод ирээ залаасаа. Яа дүүл гарлаа ш. За. Нэти бро бустэ хэлгүүлээ гэж байна. Зэ бай guys. Bye. За түр бай.